цуглаан эхлэхийн өмнө Иесугийнхаа аяллаа түүх бас тэнд болж байгаа хаанчлалын ажлуудын талаар бас товчхон бидэнд хэлээч яриач гэж гуйсан байгаа. Тэгээ Иесуг урьж байна. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн яваад эсэн мэнд хүрэлээ. За энэ удаагийн аялал бол олон олон зүйл миний хувьд бол үнэхээр цоо шин байсан. За нэгдүгээр тэх юм бол ганцаараа явсан эндээс. Тэгээд очиод бас ер нь бол ямар ч монгол хүн байгаагүй бүгдээрээ ингээд гадны нэг үрми нэмж тэгээд хоёр болохоор гита кони гэд тайд мэдж байгаа ихэнхэн. За тэгээд пастортай ингээд дөрөв өдрийн бүрэлдэхүүнтэй багаар явсан байгаа. За энэ удаа бол нөгөө гурван эмэгтэйгийн хувьд бол анхны одоо аялал, пастор хувьд бол 40 дахь удаагийн аялал гэсэн байгаа. Бүтэн 20 жилийн турш дээр газар ингээд жилд 2 удаа ингээд очдог. За тэгээд За үйл явдал гэх юм бол эхний өдрүүдэд болохоор эндээс ер нь бол онгоц тэр болон олон яваад байдгүй. Тэгэхээр хүлээлгийн цаг бол айгүй олон байсан. За тэгээд эхний өдрүүд гэх юм бол бараг 6 хоног нь бол гал гээд тэр нөгөө Авендра эмчийн байрлалдаг тэр одоо хөдөө гэх юм уу? Манахаар бол одоо хөдөө дарах эрдэнчиг гэсэн тийм газара байрлаж исэн. А дараачийн хотод нь болохоор Колом гээд яг нийслэл нь байрлаж исэн байгаа. За эхний өдрүүдэд нь болохоор нөгөө нэг нээлтэн дээрээ оролцсон. За тэгээд доктор Авендрагийнх нь байдаг. Одоо тэр сүмдэр нь очсон байгаа. Тэр нь бас нөгөө нэг цагийн зайтай бас ингээ өөр бас хот руу баг ингээ очиж тэр цуглаандаа өглөө болгоо. Тэгээд тэр нь өглөө 7:30-аас эхэлдэг. Тэгээд бүтэнсээ өдөр болгоо нэг цаг ингээ хурдны замаараа явж очдог тийм газар байсан байгаа. За тэгээд пастор бол мэдээж номлсон. Тэнд байгаа Нималке пастор нь гэсэндээ манай Филипп пастрыг бол таньдаг. Ингээд ирэх болгонд нь ингээд хичээл заалгадаг байгаа. За ингээд гурван зүйлийн талаар бол ингээд ярина. Үйл явдалтай бүх юмтайгаа ингээд. За нэгдүгээрт болонготой би яг асуусан ер нь бол сургалтаа л малаттай ч юм уу бусад одоо тий дайнтай харьцуулах юм бол арай баг байсан. Тэгээд би пастраас асуусан яагаад та ингээд манай дээр бол одоо ирэхээр 4 өдөр ингээд тий баахан сургалт бүм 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 гээл тэгэл малайд очихоор пампан ингээд амар их сургалттай. Тэгээд яагаад та ингээд Шриланкад айгүй баг заад юм бэ? Чи бол яг 2 өдөр л тэр гал дээрээ заагаал тэгэл явчихсан. Аа тэгэнгүүт би яг асуусан та яагаад ингээд 2хан удаа тэгээ ингээд заад юм бэ? Колумбтаас ингээд 2 удаа. Тэгээ яагаад ингээд Монголд бас ингээд юм бэ гэж Монголд надаа сүм байгаа гэд надаа ингээд одоо гэр бүл байгаа гэж байгаа юм шиг сүм байгаа учраас би ингээд намайг тосоод ингээх үнтэй эднэр ингээд үнэхээр ингээд одоо илдэх хүмүүс надад ч гэсэн сайн. Гэхдээ Монголд илүү ингээд надад гэсэн сүм байдаг учраас би илүү их цагийг ингээд зориулах боломжтой байдгаа гэхээр бидний хувьд бол үнэхээр одоо ингээд аврал шиг үнэхээр аадтай хүмүүс аа байхгүй. За тэгэхээр тэр хүмүүс бол ингээд ирж байгаа тал ингээд баяртай. Тэр хүмүүсийн нүд нь ингээд яг л аав ээжийг хараа барилж байгаа үгүүдийг бидрийл нүд тэгсэн ирнэл ингээл өө та ингээл явчихж байгаа мó ингээд гэтэл яалтчихгүй ингээд цаг нь тгийж таарч байгаа та ингээл явчихж байгаа мó гэл үлдээчээл гээд байгаа нүднүд тэгтэл одоо яг ингэж л бүх юм таарч байгаа. Тэгэхээр нэгдүгürt бид нар үнэхээр азтай юм байна. Бид нар сүм байгаад ингээд хариуцлага өрөөд ингэж байгаа ч гэсэн нөгөө талаараа бас айгүй их ингээд давуу талууд маш их боломжууд орж ирд юм байна гэж ойлгосон. За яагаад энэ одоо илүү их сандраад байна? За, хоёрдугаарт болохоор эхний сүм нь болохоор айгүй жижигхэн нэг тийм одоо яг энэ өрөөний тал шиг гэхдээ ингээд дүүрэн хүн суудсан. Тэгээ ингээд юу ч агарч болохч байхгүй зүгээр юм нэг дээгүр эргэлддэг сэнстэй. За, тэгээд ингээд ер нь л амар халуун, малазаас халуун байсан. Тэгээ ууг борооны үйлрэл гэсэн өрнө малазаас халуун. За, тэгээд ингээд байжсэн чи пастор ингээд номлож байгаа шүү дээ. Ингээд доктор Авендра нолонгуудаа ингээд орчуулад за тэгсэн чинь гээд ингээ бүх юм унтраал харахуулцсан. Тэгээ сэнсэн ч зогсоол нөгөө голоод исэн сэнс маань унтарч чи бүр халуун зөө. Нөгөөхөө голоод энэ ажилт юм уу гэж сочис чи унтарсан чинь бүр халуун. Тэгэл гээд юу болоод байна гэж харанхуулцсан. Микрофон дээр ажиллахгүй сэнс дээр ажиллахгүй. Тэгсэрнэл пастор үргэлжлүүлээл яриадсан. За ингээл бүх юм гэл ингээл нөгөө номлоод бүх сургалтаа заагаад тэр бараг 10 15 минут үргэлжлүүлсэн чи ингээд юусоо зогсохгүй. За яачих вэ хідүүлээ хүлээх үү ч юм уу юусоо тийм байгаагүй. За эхний үйл явдал. Тэгээ би бүр ингээд гайхчихсан тий. Би бол пастор ингээ хүлээгээд за хэдүүлээ тог ирэх хүлээх үү юу болов саадлахаанаа байна гэх юм багс чинь. Ерөөсөө тэр ингээд орчинд юу болж байгааг хамаагүй бүх юм ингээд урагшаал явсан. За хоёр дахь үйл явдал гэх юм бол за дараачих нь бол Колумб төр амар том за үнэхээр том сүм дээр очсон. Би бүр тийм том сүм ингээд амьдралдаа хараагүй. Тэгээ асуусан чинь 6000 хүний багтаамжтай, 5000 хүний суудалтай. За Монголд тийм барилга үнэхээр байхгүй.
За тэгээд одоо ингээл тайз майзан тэр нөгөө нэг магтаалын баг магийн зүгээр концерт одоо ингээл том одуудын тоглолт шиг за тэгээд пастрыг урьж байгаа та ингээд бидэрт ингээд номлооч 10 минутын тань аа гэд тэгэл ингээд пастрыг яхад ингээл алга ташаал тэр том заал ингээд тэр чигээрээ алга ташаал яг тухайн үед л үнээр л үннийг хэлэхээр яг манай пастр мөн билүү гэдэгт ингээд мартчихж байгаа байхгүй хөөх энэ юу том хөө юу гараад тэрвэ гэмээр за тэгтэл пастер яг л нөгөө нэг өмнөх 7 өнөختө жижиг гис өмнө омлж исэн шиг л ирсэн. Юусе ингээл тий хаолн жичрээл том сүм хараал ингээл тий жоохон барьцаалтай л хүмүүс чинь тэгж болно штэ. Тэгж яхад юусе тэгээгүү. Угасаа л ингээл гараал омлж исэн юм шиг бүх юм аяарал нөгөө л нэг бидрийн тэрэлж маунтэн дээр ярьж идэл хүн тий зогсож байгаа байхгүй юу. Тэгээ би бүр сониуч хаад асуулаа. Та ингээл олон удаа энэ сүм дээрэд ингэж гинөө. Энэ юу н хэдэн жил болж байгаа сүм бэ гэж чад. Би гуглдээд үзсэн чинь жилийн өмнө бол байгуулагдсан. Шинхэн сүм. Агай барилга нь бол шинхэн, сүм нь бол эртнийх. За тэгээ би яг энэ сүмд бол хамгийн анх удаа ингэж номлож гинөө. Ингээ миний анх удаа. Тэгээд миний анх удаа үзсэн хамгийн том сүм ээ гэж байгаа байхгүй. Тэгээ би бүр гайхаад. Тэгсэн чинь яг хизээ айзаа нийл тэрэн дээр ингээд өдрөөлгөл номлодог хүн шиг ямар цандрал ахгүй. За тэгэхээр эндээс дүгнэлт нь юу вэ гэхээр юу ч бас урагшаал алах хэрэгтэй. Юу ч бас хийх ёстой юм хийх ёстой. Жижигч вэ, томч вэ? Тэр дээр тийм их хүний судалтай одоо тэгэл тэр чинь 14 газар ингээд Дубай, Англи гэд ийм газруудад чанэлтэй. Тэнгүүтээ шууд ингээд лайвар цэцдэг бүх одоо болж байгаа юмнууда. Тэгээд пастор нь болохоор тухайн үедээ Англид байсан учраас Англиас ингээд номлож байгаа. Тэг ингээд телевизээр одоо тэр хүмүүсийн ингээд пастор хардаг. Тэгэхээр одоо юу ч ус алах хэрэгтэй. Одоо ингээд амьдралын хамгийн нухцаатай доогууртай ингээд зүдэрч зовоод юу ч болж исэн гэсэн бас л урагшаа алах нь. Одоо ингээд одоо чамаг буцаагаал ингээд амар тийм олонний нүдэн дээр одоо ингээд өндөрт тавьсан ч буцаагаал алах нь. Чи яг байдаг шиг л байх хэрэгтэй. Тэрнээс ингээд одоо ингээд доошоо орчингууд би чи ууг ингээд амар том хүн шүү дээ. Им жижиг газар номлохгүй ч юм уу тийм байхгүй. Одоо эсвэл тийм том газрын ачаал эсвэл ингээд тий барьцаалдаар чичрэл тихгүй. Зүр юу ч болсон урагшаал алахад байх хэрэгтэй. Бүх юма хийдгэрээ хийгээл чи яа хийм бэ? Юу хийх ёстой? Тэрийг л хийгээд алах ёстой. Тэр бол ингээд үнхээр хөх яг юм болгос. За Гуравтаа нэлээр яг миний хувьд бол энэ жил яг сүмүүдтэй танилцж байгаа жил боллоо. За эхнийх нь нэлээр 2 сар дайны улсын сүм ямар байдгийг харлаа. Энэ зам болохоор нөгөө Солонгос эмч нартай ажилласан болохоор Монгол бусад сүмүүд ямар байдгийг харсан. Тэгээд Солонгос итгэгч нарыг харсан. Ер нь бол ингээд нэг олон улсын одоо бусад итгэгчд ямар байдгийг зах цухаас нь л харсан. За тэгэнгүүт ер нь бол миний ойлголт их юм бол том сүм ерөөсө хараагүй. Одоо тэр шиг тийм том сүм ерөөсө Монголд ч байхгүй гадаадд арай хараагүйсэн. За тэгэнгүүт одоо миний нэг ойлголт том байхаараа одоо яадаг бол энэ хүмүүс яаж чиглүүлдэг бол чи бол одоо табод пастортайгаа нүүрт уулзч уулзах чадахгүй зүгээр дэлгэцээр хардаг. Одоо очи гар барья, тэврья, сайн мэнүү пастор надад тийм асуудал байна гэхээр тэр 60,000 хүнд тэр пастор үйлчлж чадахгүй. Тэгэхээр ер нь бол том сүмийн ерөөс ямар ч ойлголтгүй байсан. Тэгэнгүүт тэр том сүмийн магтаалын баа гэдэг л нэг сүртмээр ер нь бол Малайзид очиж исэн хүмүүс бол Джонтон Дэвидийнхээ мэдэн шүү дээ. Тэрнээс 2 дахин том, 3 дахин том гэж бодох хэрэгтэй. За тэгэн тэгсэн хэрнээ яа ингэ номлож байгаа та нар санджил Монтон дээр пастор тэгээс шүү дээ. Оо би ч Абрахамын хажууд бол баг тийнейжер боо юм биш тэгээ юус шүү дээ. За тэгэнгүүт тэр пастор ярьж байгаа юм гэсэндээ яг тэрнтэй уялдаа ер нь утга санаа нэгтэй байсан. Тэгээ би бүр ингэ шок. Хөөе яагаад одоо ингэ Тэгээ бас сүнсний эцэг юм бэ? Одоо энэ сүнсний эцэг нь байгаа нэг долгион дээр явчих юм бол дэлхийн хаанч яг нэг л төвшөнд одоо ингээд нэг л ингээд холбоотой бүгдээрээ холбоотой хаан амьдарч исэн ч хамаагүй тэр сүм том байна уу жижиг байна уу юуруусаа хил хязгаар хамаарахгүйгээр бүгдээрээ холбоотой ингээд нэг сүнсний долгион дээр ингэж явд юм байна. Тэгэхээр тэр том сүм хэдий ингээд одоо сүрдмээр жоохон том одоо ингээд хонгил шиг ч юм уу тийм байсан ч гэсэн ам оршил исэн. Одоо тэгэл яг ингэ ярьж байгаа юм ингээд яг нэг тийм мэдрэгдэж байгаа юм үнээр дахиад аим. Тэгэхээр бурхан бол үнээр химжээ хязгааргүй. Тэр жижиг сүмд ч бэйн, томд нь ч бэйн. Тэгэхээр ерөөсөн том сүм байлаа гэдэг амар оршихгүй, эсвэл жижиг сүм байлаа гэж амар оршин, эсвэл амар оршихгүй. Тим ерөөсө хязгаар тогтох боломжгүй мэнэ бурханд. Аста хаач ажиллана. Ингээд тэр дээр ч бэйн, доор ч бэйн. Хүсээд яг ингээд ажиллах хэвээр газар бол бүгдэнд нь ажиллана. Тэгэр юус ингэдэг нэг тийм над дээр ажиллахгүй болоо би чинь жоох хүүхэд би чинь ингээд том хүн хөшүүн гэхгүй ингээд тань дээр ч гэсэн ажиллана. Тэр чинь ингээд зөвхөн барилга биш хүний одоо доторх багтаамжийг хэмжээ ч гэсэн дээр орж байгаа байхгүй юу. Тэр бүгдэн дээр нь ажиллана. За ингээд 3 бол ингээд дуслаа. А за нэг нэмэлт нь болохоор яг миний хувийнх байгаа.
Доторх ингээд багтаам жим үзээд одоо ингээд илүү өсөөд ингээд тэлхэр ингээд томрдог. Шууд томроод иглэнгүүт гид үлсдэг. Одоо та нар бодтоо ингээд жижигхэн хайрцаг гэж байгаа томруулчаар хоосон цагт болд шít. Яг тэр шиг. Одоо би бүр яг үлсэж байгаа байхгүй. Хүү хаанаас юу унших байлуу? Гэл тэр номнуудаа ахиад эхнээс нь унши хаачих уу гэж яг тийм. Тэр ингээд багтаамжаа тэлнэ нэг оюун санааны доторх багтаамжаа тэлнэ гэдэг нь яг тиймдээ байгаа. Тэгээ тэр нь тэлэгдээд эхлэхээр за ингээд таймер дуусчихэд тэр нь тэлэгдээд эхлэхээр угаасаа ингээд үлсвэл яг ингээд дахиад илүү гэдэг ингээд явдаг. Тэгэхээр яг үлсгэлэн байх хэрэгтэй ахна шүү дээ. Бүгдээр ингээд үлсвэл хаана юу вэ гэнгээ ирж хайдаг нэг тийм үлссэн байх хэрэгтэй ахна. За тэгээд баярлаа. За өдрийн мэнд. За өнөөдөр ингээд цуглаан эхлүүлж байгаа да талархаж байна. Та нарыг бас харахтаа талархал дүүрэн байна. Тэгээд Давидын дүлхүүрийг атгасан дүлхүүр хүмүүстэ мэдчилгээ дэвшүүлье. За өнөөдөр миний ярихыг хүсч буй зүйлүүд бол ерөнхийдөө Давидын дүлхүр энэ тухай яринзаа ишлэлээ уншчи. Исая 22:22 тэ би түүний мөрөн дээр Давидын гэрийн дүлхүүрийг тавина. Түүнийг нээхтэн хинч хаахгүй, түүнийг хаахтэн хинч онгойлгохгүй. За ийм дүлхүүр бидэнд өгөгдчихжээ. Та бид нар хэр их ашиглаж байна? Нээж гин үү, хааж гин үү, байр суурин дээрээ зогсож чадчих гин үү? Тэ энэ бол асуултын тэмдэг. Бид нар чадах болно. Чадах учраас энэ үгсүүд яригдж байгаа. Тэд Давидын гэрт гэрийн дүлхүүр дотор юу байдаг вэ гэдэг пастрыг асуухад Майкл пастор бол хэлжсэн те эрх мэдэл нэгдүгээрт дуу хоолой байдаг, хоёрдугаарт дуу хоолой, гуравдугаарт Давидын магтаалууд байдгаа гэж ерөнхий юмнууд ярьжсэн. А тэрнээс хойш миний дотор яг энэ Давидын дүлхүүр тэгцсэн. Тэг би энийг өвлж авсан. Гайхалтай те энэ ямар үнэт үг вэ? Бид нар хийсэн шүү дээ те. Оо Монгол үндэстэн дээр юу болох гээд байна? Бурхан юу хийх гэж чинь? Бурхан та өгөө өгөөч. Би яах вэ? Би яаж алхах вэ? Та өгөө өгөөч. Чуулган өнөөдөр хаана байх хэвчтэй? Би хаана байх хэвчтэй? Та өгөө өгөөч гэл бид нар аюух суудаг те. Би бол аюух тэгж суудаг. А тэгтэл өг өгөгдсөн байна. Энэ хизээний биднийх болцсон байна. Өгөгдсөн учраас одоо минийх биднийх тэ Давидын дүлхүүрийг бид атгасан. Тэгээ энэ дүлхүүрээ бид хэрэглэх бөгөөд энэ дүлхүүр хүмүүс өнөөдөр энд ч байгаамаа. Тэгээд илүү эрх мэдэл талаас нь би ярихыг хүсэж байна. Тэгээд бурхан ер нь надад сүүлийн үед зүгээр л урагшил тэ би зүгээр л алхах хэвээр сая өсөө хэлж штэ тэ бидний амьдрал дээр юу ч тохиолдсон хүнд байна уу асуудал байна том байна уу жижиг байна уу хамаагүй бид урагшлах хэвээр очих хэвээр бай гэж байгаа бидний эзлэх хэвээр газар гэж байгаа бидний эзлэх хэвээр уулсууд гэж байгаа тэр уулсууд дээр бид туга мандуулах хэвээр маа тэгээд тэр туг мандуулаад бид тэр газраас өндөрлөг газраас дуу хоолойгоо өргөх хэвээр тэгээд тэр дуу хоолой миний гэр бүл хотын сүм хот дээрээс нь төвүүд рүү урсах хэвээр бид нар чинь маш өндөрлөг газарт амьдардаг шүү дээ тэ бид нар өндөрлөг газар манай нөхөр хэлжсэн байхгүй дайн яваад ирсэд тэгээд тэдрийн өндөрлөг газар дээр ингээд очихоор ингээд нэг уус байгаа байхгүй бид нар тэгсэн чинь бидний энэ байгаа чинь тэдрийн одоо дээр байна гэсэн үг байгаа даа л та бидний доор бид нар өндөрлөг газар байдаг гэдэг утгаараа ингээд доор байдаг тэгэхээр бид нар үгсүүдийг ярихад тэр үгс цоороо мэд төвүүд рүү үндэстэн рүү ингээд цацагдах байгаа байхгүй юу тэгэд миний дотор бол одоо яг тийм халуун эрчимтэй одоо юу гэдэг нэг тийм одоо бухаар бухтаа дүүрсэх юм бол зүгээр л урагшилж идэг хамаагүй би зүгээр л тийш очино миний амьдралд юу болох одоо ерөөсө тооцоол байхгүй тарих ерөөсө ажиллахгүй зүгээр л би тэнцээ очих ёстой тэгвэл би туга барьсан урагшлаа уухаа тэ өгсөн тэр амьсгадаж болно гэхдээ миний очих газар бол тодорхой би тэр уулсуудыг эзэлж аавна уулсууд дээрээ би очоод өндөрлөг газар дээр очоод би туга мандуулах болно тэгэд энэ бол миний эзэмшил тэгээ хотын сүмийн хүн нэг бүр бидэрт уулсууд гэж байгаа. Тэгээ тэр уулсууд дээр бүгдөө очоод бүгд туга мандуулаад бид тэр газраас дуу хоолой өргөх хэвээр. Тэгэхэд
хотын сүм үндэстэн төвөөд рүү бид нар ярих юм аа. Бидрийг тийм өндөрлөг газарт эзэн аваачжээ. Бид нар тэр ирэх мэдлийг өгчээ. Тэгээд тугууд мандцсан. Бид нар оройнуудаа эзлээд авцсан. Уусууд дээр бүгдээр суутсан. Байр суурин дээр бүгдээр очицсан. Тодорхой хинч тэр тугийг булааж чадахгүй. Хинч түүний эсрэг зогсож чадахгүй. Миний дотор тэр бат итгэл, бидний дотор тэр бат суурлагдсан итгэл байгаа. Тийм ээ. Тэгэхээр бид нар төрмгийлнэ, эзлэн, авна. Бид нар хаанчлалыг тэлнэ. Засаглал бидрийн дээр тогтно. Эхлээдх засаглал хүүгүүдийн дээр буюу бидрийн дээр тийм ээ. Бид нар бүгдөө мэдж байгаа. Миний дотор засаглал тогтно. Засаглал тогтоод олон олон эцгийн засаглалууд нийлээд хаанчлалыг тогтоох байхгүй юу? Тэгэхээр бид нар эцгийн засаглалаар өдөртүүлж явж байхдаа энэ газар дэлхий дээр амьдарч байх үед хаанчлал энэ газрыг бүр эзлэн төрмгийлэх байхгүй. Бид нар зүгээр л нөмрөн. Бид нар зүгээр л манан ингээ буухад яадаг вэ? Дээрээс ингээл буусаран байгаад бүгдийг бүрхдэг шиг бид нар өндөрлөг газраас бүгдийг бүрхнэ. Эзний хаанчлалын төлөө. Есүсийн төлөө. Би пастор хэлжсэн те бид нар ингээ дахин амилсан итгэгч нар. Есүс дахин амилсан. Тэн шиг бид нар дахин амилсан. Би хүлээж авсан байхгүй юу? Тэгвэл бид Христтэй адилхан амьдрах боломжтой юм байна гэд миний бүр нүд нээгддэт байгаа. Христ юу хийж ирсэн? Тэр хаанчлалыг тунхаглаж ирсэн. Өвчтөний нэгэнд гар тавьж ирсэн. Зовгсдод эрх чөлөө өгж ирсэн. Түүний хийж ирсэн ажлууд тэр байсан. Тэгвэл бид нар өнөөдөр тийм ажлуудыг эцэг бидрийг удирдах юм бол бид нар хийж байгаа байхгүй юу? Бид нар Есүс Христ бидний буюу бидний ууган ахтай адилхан бид нар тэр байр суурин дээр аваачигдж байна. Аваачигдсан байна. Тэгээд бид тэр хүүгийн хийжсэн Есүс Христийн хийжсэн ажлыг тэр чинь загвар шүү дээ. Бид тэр байгаа ш загвар харагдцсан. Тэгээ хийх байхгүй юу? Энэ үнэхээр дотор үнэхээр бидний дотор бичих болноо. Тэгээ бид нар зүгээр л хүлээж аав. Давидын дүлхүүрийг би хүлээж аав гэж сонгох үед эцэг өөр ажиллах юм а хүч төрөн орж ирээд бидний сүнсийг хөдлөн бидний тэр төрөмгийн тэр итгэлээр бид нар урагшлах тэр урам зориг итгэл тэр бүх тослогоо нэгөөсөл түүнес өгөгдөх юм а. Би бүр авахар шийдсэн. Тэгээ би Давидын дүлхүүртэй нэгэн би бүр тунгуглаж байгаа. Хин нэг нь миний над дээр ирэл хүү тийм байхгүй шүү дээ. Уучлаарай ариуна гэх юм бол би мэдж байгаа. Би байр суурин дээр аль үншээ очицсан. Хинч миний өөдөөс тэгж ярь чадахгүй. Яа гэвэл би бат байна. Миний дотор тэр итгэл бат байна. Хүүгийн үнэхээр засаглал миний дотор тогтож байна. Тэгээ тэр нь ярахад бийжж байна. Бүр ингээ бид нар одоо ярих биш шүү дээ. Бүр зүгээр бодоход ингээ хүсгэд. Тэг би нэг удаа сонсч байсан л да. Джонатан Дэвид пастор гэсэн баха ямар нэгэн сувдаа ихчээ сонсчээс мөнхийн уулс дээр Джонатан Дэвид пастор ирээд ингээ бодсон хүн тэр юу юм бэ гингүүд л ингээ тодорж иржсэн шиг бодход л бидний бодлоод биелэх шиг биелдэг шиг тийм хэмжээнд бид нар аваачигдах болно. Энэ нь юуны төлөө хүү эцгийн хүслийг биелүүлэхээр ирсэн ш эрсдэн тэр зорилгын төлөө аахгүй тиймхүү бид нар яг эцгийн хүслийг биелүүлэхийн төлөө хөвгүүд октод болон босч ирж байгаа маа. Туга мандуулан уулсын дээгүр бид нар захирах бөгөөд тэр өгсүүдийг тунхаглах үед газар дөргөнд чичрэх эцгийн одоо нөгөө хилдэг штэ эцэг миний үг газарт миний хүслийг гүйцэлдүүлэхгүйгээр буцаж над руу ирэхгүй гэдэг шиг бид нар тийхүү байр суурин дээр аваачдах юм аа. Хүлээж аваарэ. Хүлээж авах үед эцэг өөрөө яг энийг бийжүүлээд ажиллагаанууд хийгдэх юм аа. Одоо цагийн технологиг ярьж ирсэн. Бид нар хурдсахурд явж байгааг ярьж ирсэн. Яг энэ бол миний дотор бийжж байгаа. Би хийж хэрэгжүүлж байна. Одоо миний юу болохгүй байна? Эцэг хэлнэ, хин нэгээр дамжуулан хэлнэ, надад ч ойлгуулна. Тэнгүүд би шууд өөрчлөгдөж байгаа. Энэ бол одоо цагийн технологи буюу бүх юм хурдсахурд орсон. Эзний цагтаа нийлүүлэхийн тулд бурхан өөрөө бидний хөлийг эрчимжүүлж байгаа үгээр цагийг одоо хурдсахч штэ тийм ээ. Тэгээ энэ нь угаасаа бид нар хүлээж авах үед л хийгддэг байхгүй юу? Бид нар хүлээж аваад би Давидын дүлхүүрийг атгах, би хотын сүмэн дээр, би энэ үндэстний дээр Давидын дүлхүүртэй зогсчээ, би өндөрлөг газар туга мандуулаад би энэ үндэстэн дээр таны хаанчлал болон засаглалыг тунхаглаж байна гэд
хийх үед шийдэх үед эцгийн ажиллагаа яг хийдэг байхгүй. Бид нар хийхгүй шүү дээ. Эн чин бидрээс бүр давцсан юм байгаа даа. Харин эцэг хийн. Эцэг хийж чадах байхгүй. Эцэгт хүн хэрэгтэй байна. Бид нар хэрэгтэй. Туган мандуулсан хөвгүүд огтуд хаант Давидын түлхүүрийн гэрийн түлхүүрийг нуруун дээрээ үүрж яваа хөвгүүд огтуд эцэгт хэрэгтэй. Тэгээ тэр бидний амар ярам тэгээ тэр бичнэ. Тэр нь ямар ч холцгүй байх бол. Эзэн бүр холцоодыг хүртэл авч хайж байгаа шүү. Бидний дотроос бидний зүрхүүдийг хүртэл шинжилж байгаа өгөөд тэр яг өөрийн зүрхт зүрх шигэ цэвэр зүрхтэй хүмүүсийн амар өөрийн хаанчлаг ярьж шүү. Тэгээ энэ тогтно. Энэ бичнэ. Энэ эзлэн төрмгийл нь эзний хаанчлал бол хүчрхэг шүү. Бид нар тэрийг нүдэрэ харах болно. Тэгээ хотын сүмийнхаа хүмүүсийг одоо багнуудыг харж байгаа. Тий. Үр байсан. Би бүр тэгж харж байгаа. Үрүүд нь бүр ингээ газрыг цөм зохиж дээшээг модууд ингээ гарч ирчих. Өргөн. Ийм өргөн моднууд зүгээр л газраас пүт гэд энэ тэндгөө эзний модууд бий болч, багнууд бий болч. Би бүр үнэхээр энэ тэнийг харж байна. Үнэхээр харуулсан. Тэгээд энэ багнуудаар дамжуулах хаанчлал эцлэг байхгүй. Хаанчлал төрөнгөйлн тогтно. Бид нар зүгээр л байр суурин дээр зогсох хэвээр. Эцэг бид нарт өнөөдөр байр суурийг өгсөн. Бид нар хүлээж авах хэвээр. Тэ олонх нь хүлээж авдаг. Энэ хиний үг бах, тэрний үг бах. А энэ бол тийм яг яванда болох бахаа гэд ингичдэг. Үгүй. Бид нар төрөнгөйн итгэл хэрэгтэй байна. Бид нар шийдвэр хэрэгтэй байна. Бид нар эцгийн тал зогсох гээд амаа нээгээд эзэн минь ээ би таны өмнө байна. Намайг явуулаач. Намайг илгээгээч. Би энд байна. Хаанчлаа надаар дамжуулан тунхаглаач. Та чадна. Гээд зогсох үед эцэг ажиллана. Энэ эцгийн хүсэл биш гэж юу? Есүстэй ижилт бүх хөвгүүд огтуд нь босч ирэх эцгийн хүсэл биш гэж юу? Есүс үүний төлөө загламай дээр цовдлогдож дахин амьлаагүй гэж юу? Миний төлөө, таны төлөө. Тэгээд хөвгүүд огтуд үнэхээр гарч ирэх болно. Эцэг засаглаа тогтоох болно. Бид нар зүгээр л хүлээж авах хэвээр. Бид нар бэлэн бай. Энэ эцэг тааламжтай. Эцэг яаж ажиллахыг бид бүр нүдээр харах болно. Би ийм хүн юм уу? Гэтэл эцэг ажиллах болно. Бид нар бэлэн байх хэвээр. Бид нар хүлээж авах хэвээр. Хүсэх хэвээр. Хүсэл байх хэвээр. Төрмгийн итгэл байх хэвээр. Зүгээр л битээ тооцоол. Би тийм ийм одоо ийм. Яруусо битээ тооцоол. Тэр тооцоолол чинь зүгээр л таны нөгөө махан бичэл яваад байгаа юм. Та сүнс дотор алхамаар байна уу? Та засагламаар байна уу? Эцгийн хаанчлал бууж ирээд эцсийн цагийн төгсгөгч үеийнхэн болон зогсохыг хүсэж байна уу? За тгүүл шийдээд зүгээр л эцгийн өмнө зогс. Суу. Тэгээд эцэг яаж засаглахыг танаар дамжуулан бидрээр дамжуулан энэ хотыг яаж засаглахыг бид нар харах болно. Гайхамшгүйд яаж явагдахыг бид нар харах болно. Бид гайхамшигтай өдрүүд дотор алхаж явамаа. Тэгээд одоо бид нар бол ингээ байр суурин дээр зогсч байна. Бид нар гарч ирнэ. Би сүнснүүд тунгаглаж байгаа. Бид нар өндөрлөг газруудаас тунгаглаж байгаа. Энийг сүнсүүд шүүрж аавна. Тэгээд бид нар хотын сүм Монгол үндэстэн гэж давх хэвээрээ. Тэвүүд рүү. Дэлхийн хязгаар л Есүс хэлсэн шүү. Би тэгээд ариун сүс та нар дээр ирээд хүчийг олоод та нар Иерусалим, Юда тэр байтугай дэл самар тэр байтугай дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчилнэ гэж хэлсэн тийм үү? Тэгвэл тэр цаг ойртсон байна. Бид нар дэлхийн хязгаар хүртэл засаглаа тогтоох болно. Амен. Эцгийн хүслийг бид биелүүлэгч нар байх болно. Түүний хайртай зүрхнүүд байх болно. Түүний цэвэр зүрхнүүд тааламжтай хүмүүс нь бид нар байх болно. Эцгийн хаанчлалыг тагч нар бид нар байх болно. Амен. Тэгээ хотын сүмийн хотын сүм биш. Би нэг юу бичлэг үзсэн. Билэг гэми бичлэг үзээд нэлээ урт насалсан байлээ. Билэг аварлын зар тараагч мундаг. Тэгээд нөгөө Америкт хоёр өндөрлөг
юу яасан штэ, нурсан штэ. Онгоц ороод мөргсөн. Тэгээд бүгд сандралсан. Энд ч одоо юу болоод байна? Их юм ч одоо юу гэдээ бүгд л угаасаа сандарч очирцсан. Тэгээд биелэг юм ирээд мэдгэтэл хийсэн баггүй. Үндэснийхээ өмнө зогсоод камерны өмнө хараад тэр мэдгэтэл хийсэн. Монгол үндэсний талаар хэн мэдгэтэл хийх вэ? Ямар нэгэн юм болвол хэн цогсох вэ? Бид нар биш гэж юу? Эцэг эртнээсээ бидэрт ярьж штий. Ярьсан зүйлийг бид нар үл тоогоод энэ минийх биш тэрнийх биш гэж бултаж явж хагаад эцэгтэй ямар нэг юм болвол хэн хариуцлага хүлээх вэ? Эцэг бидэртээ ярих байхгүй. Яг билег юм үндэснийхээ өмнө цогсоод тэр мэдгэдэл хийжсэн шиг бид нар мэдгэдэл хийх цаг ирэх байхгүй. Эцэг энэ зүйлийг хүсэж байна. Тэнгэр элчнэр Содом Гоморыг устгах гад явдаг те. Тэгээд Авраам тосч аваад таньдаг. Тэгээд ярилцдаг. Тэгээд хотын төлөө ярддаг байхгүй. Та энэ үндэстнийг аварж болохгүй мө? 50 хүн, 20 хүн гэд ингэ явдсан шүү дээ, тэ? 5-5-аар багасгаад түүний өмнө зөрөгтэй. Ямарч ичгүүр, ямарч тооцоолол, ямарч тийм айдас байхгүй. Бид нар эцгийн өмнө тэгж ирэх цаг ирчихжээ. Хүүхэд огтуд болон бүр төлөвссөн хүүхэд огтуд болоод эцгийн өмнө тэгж ярих цаг ирчихжээ. Хотын сүмийн төлөө, хотуудын төлөө, үндэстний төлөө, төвүүдийн төлөө, дэлхийн хязгааруудын төлөө бид нар эцэгтэй ярих цаг ирчихжээ. Бид нар хүлээж авахгүй бол энэ боломжгүй маа. Тэгэхээр эцгийн цагтаа хөг нийлүүлээд цөмөрөө хамтдаа алхая. Бид бол ялагч нар, бид бол энэ үндэстний багнууд, бид бол энэ төвүүдэд хаанчлаг тунгаглахын тулд дуу хоолойгоо өндөрсгөж бэ хөвгүүд огтуд юм аа. Бид нар биш юм бол хөрхи юм бэ? Би тэгж ярьдаг байхгүй. Бурхан минь би биш юм бол өөр хин юм бэ? Би 20 жил би таны өмнө бэлтгэгдээгүй гэж юу? Та намайг сургаагүй гэж юу? Та над руу бүр эрчимтэй ажиллагаануудаа хийгээгүй гэж юу? Та бүр шаргуу эрчимтэй бүр ууггүйгээр надтай ажиллаагүй гэж юу? Тэгвэл би биш юм бол өөр хин. Бид нар мөн байхгүй. Бид нар хариуцлагатайгаар зогсогч нар нь мөн. Тэг үндэснийга төлөө бүр би хилтэй. Тэг дэлхийн хязгаарын төлөө бид нар зогсох хүмүүс мөн юм аа. Эцэгтэй ярилцах хүмүүс нь бид юм аа. Таа танд талархъя. Энда баярлалаа мөнхи эцэг минь ээ. Гайхалтай. Үнэхээр гайхалтай. Тэр бахархж байна. Нэрэл заримдаа бид нар нэрэ дими юм хийгээд байгаа юм шиг. Бидний хийж байгаа зүйл үр дүнж байгаа ч юм уу, гүү ч юм уу, юунийч төлөө ингэж яваад идэгин гэж боддог ч гэсэн өнөөдөр гарч ирж байгаа эсүүгээ ариунагаа харахад бид нар дими хөдөлмөрлөөгүй юм байна гэдгийг мэдж байна. Дими хөдөлмөрлөөгүй. Бид нар ярих шаардлагагүй. Исүү би чиний төлөө тэдэн удаа залбирч ирсэн. Ариуна би чиний төлөө тэгж залбирч ярих шаардлагагүй. Харин илт харагдаж байна. Би баяртай байна. Бидний хөдөлмөр хоосон биш юм байна. Улам их үр жимстэй. Маш их үр жимстэй. Үр нөлөөтэй, үр дүнтэй амьдрахын тулд бид нар бурханд итгэсэн. Амен. Түүнээс ши эргэлзэж, тэнглэж, үүлгэртэж амьдрахын тулд огтхонч биш юм аа. Иесус Христийн амьдрал, үхэл, дахин амьлалт өнөөдөр цөмөрөөр үргэлжлүүлнэ. Тэгээд 10 сарын 10-нд Малайзиас Ван пастор ирж байгаа. Бас өөрийнхөө багийг аваад тэгээд 11, 12, 13-нд 6-аас 9 цагийн хооронд бид нар бас энэ зааланда бас сургалттай байгаа. Та нарыг би эртнээс ажил төрлөө зохицуулаад ирэх байхаа. Зарим нэг нь өлсөж байна. Тэгээд бүгдээрээ өлсүүлэх сайхан байна. Тий, яагаад гэвэл бид нар зөвхөн талхаар амьдрдаггүй. Бурхны амнаас гарч байгаа үг бүрээр амьдрдаг. За, би 47 өнөخت эрх мэдлийн тухай ярина гэж зогссон баа. Одоо өнөөдөр би Есүс Христийн дагалдагч нар дээр илүү төвлөрж ярих болно.
Христийн дагалдагч нар. Өнгөрсөн 7 хоногт би Матай номыг уншиж байхад бас Матай номын тухай биччихсэн өөрийнхөө унших дуртай номыг уншиж байхад маш сонирхолтой зүйлүүдийг бас олж харсан байна. Тэгэх хүн мэдээж хайвал олдог. Асуувал заавал хариултаа авдаг. Гол нь бид нар хайдаг байхгүй яа гэвэл цатгалан байдаг. Өөр бусад 9 шидийн ямар бид нар өөрийгөө цатгадаг. Тэгээ бид нар ярьдэн штэ. Бити хог идээдээ, түргэн хоол бити идээдээ, чанартай хоол идээчээгээ бид нар бие биендээ чилдэг, бид нар хүүхдүүддээ чилдэг. Бид нар сүнсний хувьд тэх тусмаа. Бид нар үнэхээр бидний амьдралыг барьж байгуулдаг үннээр дүүрэн тэр хоолуудыг эрэлхийлэн хайж олоод идэх ёстой юм аа. За, бид нар төрөч бүтээс өдр итгэлийн хэмжүүрийн тухай яриад дууссан ба. Мэдээж энэ дуусахгүй. Гэхдээ бид нар итгэл маань үнэхээр бурхан бидэнд итгэлийн дагуу хариулдаг юм байна гэдгийг мэдэж авсан. Итгэлийн дагуу яаж итгэж ийн яг түүгээр чинь. Нэг хүн нас орсон охин дээрээ аваачаад Есүс зүгээр гар зүгээр Есүс охины маань гараас татаад л босгочих юм бол охин маань босоод ирнэ гэж бодсон. Тэд нар охиныхоо үхлийг үхэл гэж бодоагүй. Яг итгэснээр нь болсон. Сохор хүн хурж ирээд та хараа оруулах чадна. Би таныг хүсэж байгаа эсгийг мэдхгүй байна л да. Гэтэ та хараа оруулах чадна. Есүс хэлсэн би хүсэж байна. Яг чиний хэлсэнчлэн яг тийм байх болно. Бид нар ч гэсэн өнөөдөр амьдрал дээр бурханд итгэж гэн гэдэг яг тэр итгэлийнхаа хэмжүүрээр бид нар хүлээж авдаг. Хараа Монгол үндэстэн сайн байна уу өнөөдөр муу байна уу энэ үндэстэн дээр ажиллаж байгаа бурхны ажиллагааг та харахгүй байвал өөрийнхөө амьдрал дээр ажиллаж байгаа бурхны ажиллагааг олж харахыг бод. Энэ хоёр чи хоорондоо яг том баг гэсэн нэг нь одоо нэг нь хувь хүн гэсэн хэмжүүр дээр ажиллаж байгаа бол нөгөөх нь үндэстэн гэсэн хэмжүүр дээр ажилладаг адилхан ажиллагаанууд явагддаг гэсэн үг. Тэгм учраас бид нар улс үндэст битгий энэ үндэстэнг бурхан хайцсан юм шиг бод. Энэ үндэстэнг бурхан хаяагүй, орхиогүй. Ганцхан тав дээрийн хүсэж байгаа арга замаар ажиллахгүй байгаа байхгүй юу? Бидний бодож хүсэж байгаачлан ажиллахгүй байгаа юм. Тэгэх юм бол тэр бурхан биш олчих байхгүй юу? Харин бурхан учраас тэр хинээс ч зааварчлагаа авахгүй. Өөрийнхөө төгс сайн тааламжид хүлээж авахын арга авахгүй байхын аргагүй тэр л хүсэл зориг төлөвлөгөөнийхөө дагуу өөрийнхөө мэрэгэн ухаанаар тэр ажилладаг. Заавал миний хүслийн дагуу байх ямар ч албагүй тийм байх ч ёсгүй. Тэгвэл тэр чинь сувдаагийн зам болно. Харин бурхан учраас бурхан өөрийнхөө л арга замаар ажиллана. Тэглээгээ та өтер бурхан энэ үндэстэн хайцсан юм байна, орхицсан юм байна. Тэгээд энэ үндэстэн сүрж байгаа юм байна гэж бити бод. Миний уншижсэн намдэр идэг. Бидний сүнслэг амьдралын хамгийн одоо жинхэн одоо ялгуусан мөчүүд хаана эхэлж яадаг гэхээр хамгийн яролд байхад гэж байгаа шүү. Харин бид нар хамгийн яролд байхтаа л бид нар аль үжээ буугаад өгсөн өөрийгөө авслах га авсаа бэлдээ сууж яадаг. За би бол босохгүй юм байна. Би бол хэрэггүй юм байна. Би аргагүй би өөрөөрөө их гिचээсэн учраас. За тэгвэл өнөөдөр хэдүүлээ эрх мэдлийн хэмжүүрлөө оръё. Матай номын 8 дугаар бүлэг. Та ер нь бол Матай ном тэр чигээрээ байгаа. Би таа зөвхөн 8 дээр эрх мэдлийг яриаггүй. Бүхэлдээ тэр чигээрээ. Тэгээ би өнөөдөр яагаад дагалдагч нар дээр төвлөрж ярий гэж байна гэхээр зэрэг ингэж ээж илүү оновчтой болох юм шиг надад санагдаж байгаа. Есүс Христ зүгээр л хаан ч хамаагүй хурж ирэл, хинд ч хамаагүй яриал, юу ч хамаагүй яриал, юу ч хамаагүй хийгээл ингээд яваагүй. Маш онцгой зоригтой байсан. 1-р Иохан номын 3-р бүлэг дээр Иохан юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхны хөө диавлын ажлыг устгахын тулд энэ дэлхий дээр ирсэн юм а гэсэн. Есүс Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа диавлын бүх ажлыг устгаж ирсэн. Бүх ажлыг. Диавол зүгээр л диавол юу ч эсэргүүцэх ямар ч юу ч үлдээгээгүй байхгүй. Диавол бүр үнэхээр
та цагаасаа өмнө ирсэн байж тээ гэдэж нэмэр байхгүй. Битгий хөөгөөч тээ гэдэж нэмэр байхгүй. Зүгээр диавол бүр эзгэнжсэн мужаа орхиод цухтааж ирсэн. Тэр бүр эзлээд авцсан байсан бизнесийн уулыг орхиод цухтааж ирсэн. Хэрэг та нар санаж байгаа бол гадарын нутагт очиход галзуу хоёр хүн байсан. Галзуурцсан. Тэр хоёр хүн өөрийгөө баян эн чинь ирэх мэт л ахгүй да манайхаа. Тэр хоёр хүн өөрсдөө нүдэж балбаж чулуугаар цохиж алах гэдэг учраас тэр хоёр хүнийг бүр тусгай гинжээр гинжилж оршуулгын газарт амьдруулдаг байсан. Тэгээд тэр хоёр хүний улмаас тэр газраар дайрж өнгөрөх хүн олддггүй байсан. Айгаад. Есүс дагалдагч нартайгаа тэнд очсон. Тэнд очоод тэр хоёр хүн өөдөөс нь гарч ирсэн. Тэр хоёр хүн гарч ирээд дотор нь байгаа чөтгөрүүд нь хэлсэн ш. Та биднийг яагаад цагаас мань өмнө зоох гэдэг юм бэ? Яах вэ? Бид нар хаашаага зүгтаах вэ? Тэр Есүс тэдэнд бид нар Матайг унших юм бол англи орчуулга дээр маш ингэ хэлж байгаа. Тэд нар зүгээр л үгүй Есүс зүгээр л тэдэнд тушааж ирсэн. Тэгэл тэд зайлж ирсэн. Энэ надад үнэхээр таалагддаг. Зүгээр л тушааж ирсэн байхгүй юу? Тэгэл хүс мөс нь гоожаал тэгээс бүр аймар юм болоод бүр тусгай зан үйл хийгээл тэгээ чөтгөрийг зайлуулж байгаа. Зүгээр л тушаас яв наанаас. Наад хүнээсээ гар. Яв зайл. Тэгэхэд Есүс тэр биш тэр хүмүүсийн дотор амьдарч байсан чөтгөрүүдэд юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар энэ гахаа руу орчихгүй сүрэг гахаа руу хэд тэг ор гэсэн. Юу ч маш инги. Ор гэсэн. Тэнд ойролцоогоор 2000 орчим гахаа эдээшилж байсан. 2000 гэдэг ч бас лово тоо шүү. Манай шууны тэнд амьдардаг бүх гахаан пермиг нийлүүлээд 2000 байд юм уу мэдэхгүй. Тэгтэл тэрний дараа юу болсон гэж? 2000 гахаа тэр чигтээ хатан хавцлаас унаад үхсэн. Тийм биз? Тэгэнгүүт нөгөө хоёр хүн ирүүл болсон мэдээж эргөөсөөс нь гарцсан юм чи. Хувцас өмссөн. Тэр хоёр ч одоо хувцсгүй нүцгэн шалтан байсан байх нь ш. Хувц өмсөд ив ирүүл болсон Есүстэй юм ярэ сууж байсан. Гэтэл гахаа чин хот руу зүгтсэн. Гахаа чин тэгэд ажиллаа хийж байгаа ш тэр чин. 2000 гахаа гэдэг бол бизнес мөн үү? Магадгүй тэр газрын бүр жинхэнэ бизнес нь гахаа байсан баг. 2000 гэдэг чи баг тоо биш. Гахаан бизнес а имейлт байсан гэж бодъё имейлт. Имейлт тэр чигээрээ гахаан пермээр амьдэрдэг байсан. Имейлтэд амьдэрдэг бүх хүмүүс тэр гахаан аж ахуйг эрхэлдэг хүмүүст ажилддаг одоо тэ нядалдаг одоо яадаг байдгийг тийм ээ эвддэг зардаг борлуулдаг одоо тэ тэр ажлуудыг хийж амьдэрдэг байсан. Тэр чигтээ тэр газрын бизнесийн одоо ертөнцийн тэр гахаанууд байсан. Гэтэл Есүс зүгээр тэр бизнесийн тэглээ айцсан. Нэг ширхэгч гахаа үлдээгээ. Тэгээ хотынхан бүгдээрээ хурж ирээд нэг орчуулга дээр хотынхан үнд маш их ууралсан, маш их дургуутсан гэдэг. Тэгээ Есүс дээр хурж ирээд та эндээс яваач. Та энд байвал бид нар ямар ч бизнес эрхэлж чадахгүй юм байна гэж хэлдэг. Тэгээ Есүс яасан бэ гэхээр зүгээр үгэнд нь ороо яваад өгдөг. Харин эдгэрсэн хүн Декаполис даяар хаанчлын сайн мэдээг тараасан. Нөгөө чөтгөрөөс зайлуулагдсан. Бурхны эрх мэдл гэдэг та бүхэн зүгээр нэг тийм өчнөхөн амьдралын одоо өчнөхөн асуудлуудын дунд л эргэлдэж байдаг тийм одоо юм биш байхгүй юу? Тэр баяжтэй төрөүний Иесүг ярдгаар хаан оршоо хинээрч заалахгүй. Бас хинээрч зааглуулахгүй. Би энэ сүмд бол оршиг, тэр сүмд бол би оршиг. Тэр зүгээр л бүрэн эрхтэй. Хэр буддын сүм доторч орших бүрэн эрхтэй. Хинч түүнийг болон оршихоо боль гэж чадахгүй байхгүй. Би итгэхгүй чамайг байдгиймүү чи би байдаг гэдэг чинь огт итгэхгүй байна. Орчлонгийн хамгийн агуу атеист, хамгийн агуу бурхангүй үзэлтэн ч түүнийг байхгүй гэж хэлээд өөрөө л байхгүй болно. Түүнс бурхан байсаар л байна. Яг нөгөө Ницше шиг. Бурхан байхгүй гэж хэлээд тэр өөрөө насарсан. Харин бурхан одоо байсаар л байна. Тэм учраас бурханы эрх мэдл гэдэг бол тоглоом биш. Тэгээ цөмөрөө энэ лөө оръё. Матай номын 8 дугаар бүлэг. Зөндөө түүний эрх мэдлийн талаар ярил бид нар үнэхээр баг амьдралынхаа туршид. Гэтэ эрх мэдл гэдэг бол яриад байдаг зүйл бол биш байгаа шүү. Тэм учраас бид нар яриад байдаггүй тэр нэг юр бусын эрх мэдл яаж биднийх болох юм. Төлхөрч өөрөө ирэх мэт л штэ. Давидын төлхөрч. Бид нар юу атгаж байгаагаа мэдэх хэрэгтэй байхгүй юу?
За. 8 дугаар бүлэг дээр зуутын дарга түн дээр ирээд гуйж байгаа. Зарцман саа өвчин тусаад гэртээ хэвдэж сүрхий өвдөн шаналж байна гэд Есүс би очиж түүнийг эдгэе гэж хэлв. Харин зуутын дарга эзэн би таны гэртээ аваачих зохистой хүн бишээ. Харин үгээ хэлээч. Тэгвэл зарцман эдгэрнэ. Би ч мөн эрх мэдлээр байдаг хүн. Миний дор цэргүүд би нэгэнд нь яв гэхэд тэр явдаг. Нөгөөд нь ир гэхэд тэр ирдэг. Болдоо үнийг хий гэхэд тэр хийдэг гэж хариулв. Есүс үнийг сонсоод ихэд гайхаж дагаж явсан хүмүүст үннээр би та нарт хэлье. Ийм агуу итгэлийг Израильд хинээс ч олоогүй юм байна. Та нарт би хэлье. Дорноос хийгээд өрнөөс олон хүн ирж Тэнгэрийн хаанчлалд Авраам, Исаак, Яаковтай хамт ширээн цуух болно. Харин хаанчлалын хөвгүүд гадна харанхуй таягдаж тэндээн уйлж шүдэ авирах болно гэв. Тэгээд Есүс зуутын дарагд замаараа яваа. Чиний итгэсэнчлэн болох гэхэд яг тэр цагт зарцсан эдгэрсэн болохыг тэр мэдсэн байгаа хөөхгүй. Энэ эрх мэдлийг бурхан охид хөвгүүдтэй өгөхийг хүсдэг. Энэ аймаар биш гэж юу манайха. Хотын сүм. Тэг би өөр цуглаануудыг бол үнэхээр мэдхгүй байна. Би тэнд очиж суудаг болохоор. Хотын сүм бол хідэн хүн цуглуулчаад зүгээр л хошгоруулаад те чамд бурхан ийм гоё өмөх гэж байгаа штэ. Чи ийм гоё болно штэ. Сто гоё шүү заа юу. Ирээд байгаараа цуглаандаа гэж ярьдаг сүм бол биш. Бид нар үр тарьдаг цуглаан. Үр тарьдаг. Ургуулна гэдэгт нь итгэдэг, усалдаг. Тийм л газар. Бидний цугларалт бол тийм. Тийм учраас бид нар итгэлийн үрийг тарьдаг. Есүс энд хэлж байгаа юм. Энэ хараа таних болно гэдэг өсөөлтөө. Бид нарт Есүс 30 насндаа үйлчлэлтэд гарсан. Бид нарт ч гэсэн итгэлийн нас гүйцэд агуу үйлчлэлтэд гарах өдөр би. Үнэн биз? Энэ чинь нэг өдөрт би болдсон биш. 30 жил Есүс Христ энэ итгэлийн амьдрал дотор дархлагдаж урлагдсан байгаа. Бурхан түүнийг өөрийнхөө мутраар бүтээсэн байгаа. Хэдийгээр тэр бурханы хүү байсан ч гэсэн тэр хүний бие дотор амьдарч байсан учраас бүх зааг хязгааруудыг давхад тэр суралцж байсан. Хүний бие одоо барьж болдог бүхэл хязгаар гэж байгаа шүү дээ. Хүний бодлууд ч бүгд хязгаартай. Хүний хараа хязгаартай. Хүний үзэл бодол бүх юм түүний дотор үнэхээр урлагдах хэрэгтэй байсан. Тийм учраас тэр 30 жил хүлээгээд 3 жил хагас зүгээр л эцгийнхаа хүслийг төгс биелүүлээд эцэг рүүгээ явсан байхгүй. Тэр бурханд тийм ээ бурхан яардаггүйг энд харуулад байгаа байхгүй. Та бит хоёр дээр тэр ажиллахтаа яарахгүй. А бид нар бол яарнаа. Яса бушуулаас урдлаас бушуугүй шиг Есүс шиг ингээд ямар гоё вэ те ингээд ёо эсвэл ингээд хурж ирээл туяа над дээр хурж ирээл яанаас удаагш таас ингээд тийм ээ яг итгэлийн чин дагуу балаг пүм пан гэж тэгэнгүүт тэнд нэг хүн эдгэрж мэдгэрэл ямар гоё вэ бушуулаас юунд та удна вэ. Харин бурхан удахгүй. Гэ бурхан яарахгүй. Тэр биднийг хамгийн сайн мэдж байгаа учраас тэр биднүүсийг биш дээ одоо зориг бурхны зориг гэж амин зориг гэж байгаа байхгүй юу манайха амин зориг. Есүс Христ үүнийг Матай номын хэдгээр бүлэг дээр хэлсэн байна. А тий 11 дээр хэлсэн байгаа. А эцэг минь 11-ийн 27-оос би эхлээ харъя. За мөр 25-аас уншъя. Тэр үед Есүс хариу болгон за юунд хариу болгосныг та нар урдаас нь олоод уншиж штэ. Тэнгэр газрын эзэн эцэг минь ээ таныга би махтыг. Та эдгээр зүйлсийг ухаант хүмүүс мэрэгдээс нууцлж балчир хүүхдүүдэд илчилсэн бэлээ. Тийм ээ. Эцэг минь ийхүү энэ нь таны өмнө тааламжтай байсан. Бурхан ингэж ажиллах дуртай гэсэн үг. Өөрийгөө ухаантай мэрэгэн нэх бурхан надад нэх тийм онцон хэрэггүй гэж боддог хүмүүсээс бол нууц өгдөг зүйлс нь балчир хүүхдүүдэд ил болд юм а. Эцэг минь бүгдийг надад өгсөн бөгөөд эцгээс өөр хинч хүүг танихгүй. Хүү болон хүүгийн эцгээ илчлэхэр хүссэн хүнээс өөр хинч эцгийг танихгүй. За одоо ингэ ирж байгаа яг миний хэлэх гэдэг санаа. Эцэж туйлдсан хүнд дарамт үүрсэн хүмүүсээ бүгд над руу ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөр дээрээ аваа. Надаас суралц. Учир нь би зүрх сэтгэлдээ дөлгөөн даруу илээ. Тэгээ та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Миний буулга амархан, миний ачаа хөнгөн юм аа. Бурхны амин зориг ба штэ. Биднүүсийг
өөртөө хамт байлгах. Өөртөө хамт байлгах. Хараа. Залбирахч биш заяа. Бүр одоо түүний сүм дотор үйлчлэгч биш. Миний бурхнаас одоо сувдаас хүсээд байгаа бурхны амин одоо бүр нэг тийм амин хүсэл гэж байгаа шүү дээ. Тэр юу вэ гэхээр энэ хүн надтай амьдраасаа, надтай хамт алхаасаа, надтай ярилцдаг байгаасаа, над руу гүйдэг байгаасаа, над руу улам ойртоосаа, бүр үнэхээр нэг болтлоо хамт байх юмсан. Энэ түүний амин хүсэл. Түүнээс пастор болох маа. Тэгээ энэ бол би өөрөө сонгосон зам байхгүй юу? Би танд хайртай учраас би ингэж танд үйлчлэе. Би таны хүмүүст үйлчлэе. Энэ чинь өөр. Харин түүний танаас хүсэж байгаа хүсэл юу юм? Хүмүүс асуудаг гэсэн. Бурхан надаас юу хүсэж байгаа юм болоо? Юу хүсэж байгаа юм болоо гэж асуух болгонд бид нар ард нь ажил боддог. Тийм учраас бидний буулга маань хүнд байдаг. Ачаа маань маш хэцүү байдаг. Яа тэгвэл бид нар бурханд таалагдахын тулд юм л хийх ёстой гэж бодоод байдаг учраас бид нар ятардаг. Тийм учраас Есүс хэлсэн байхгүй юу? Над руу хүрээ тэр. Би эцгийнхээ өмнө тэгж амьдэрдэг. Аавтайгаа би тийм нэг толботой амьдэрдэг. Би эцгийн дотор, эцэг миний дотор байдаг. Та нар ч бас надтай хамт эцгийн дотор байгаасаа. Эцэг та нарын дотор хамт ороосаа. Юурээс энийг л хүсдэг байгаа хөөхгүй. Тэгэх юм бол та нар Бурхны өмнө тааламжтай амьдрах гэж өөрийгөө зовоож, Есүс дээр одоо өдр болгон шахам хүмүүс Есүсийг тал талаас нь тагнаж, одоо шинжиж, сорж, одоо янзын үзэж, өдөөж, хоргоож байсан. За, амралтын өдөр юу хийх нь вэ? Одоо яах гэж байна? Ээ, эдгэр хараа, гараа угаах нь үгүй юу? Яа, яа, эдгэр хараа, хөө, эдгэр бүгдээ гараа угаахгүйгээр хаал идэж байна. Тэд нар бүр хараа амьд бурхныг ирэн хайха болтлоо шургаж унтлаа. Тэд нар хуйлыг сахисан байхгүй юу? А бүр Есүс хэлж байгаа ш дагалдагч нартаа та нар энэ фарисеучуд садукачуудаас болгоомжлоорой. Ярьж байгаа нь үнэн. Гэтэ эд нар энийг ерөөсө хийдгүү маа. Тэгсэн мөртлөө хүмүүсийг хий гэж шаарддаг. Хүн хуйлыг өөрийнхөө энэ одоо те алт биенийхээ хүчээр, оюун санааныхаа багтаамжаар хуйлыг сахина гэж байхгүй байхгүй юу? Тийм учраас Есүсийн заасан сургаалууд дандаа хүний нүдээр харуул бүтэшгүй. Мөн биш тий. Есүс хэлж байгаа ш. Гүй хүн эхнэрээсээ салвал завхаарл. Ямар ч алтгаанаар уу? Ямар ч алтгаанаар. Завхаарл. Оо за тэгвэл ер нь бүр вообще гэрлэх хэрэггүй юм биш үү манайхаа? Наач яста айгүй хүнд юм байна. Дагалдагч нар ойлгож байгаа хгүй. Энэ бол үнэхээр бүтэхгүй юм байна. Хүн сална шүү дээ. Ямар салыг салах дээрээ тул салдаг л байхгүй юу да. Би чи айгүй хүнд юм байна. Дараа нэг залуу хурж ирдэг. Би мөн хамиг авахын тулд яах вэ? Чи хуйлыг сах. Би бүгдийг сахсан. Эцэгхийн хүндэлсэн үү? Хүндэлсэн. Ядуучууд тусалсан үү? Тусалсан. Тэгээ одоо надаа юу дутаад байгаа юм болоо? Аа за. Одоо чи байгаа бүх хөрөнгөө ядуучуудад тарааж өг. Тэгээ тэнгэрт баялагтай болчих. Тэгэд ирээд намайг таг. Энэ үг бол тэр залуугийн сонсхийг хүсээгүй үгсэн байлаа гэдэг өөр орчуулга дээр. Тэгээд тэр залуу яваад өгдөг. Дагалдагч нар бүр мэл гайхаж цэл хөхөрдөг. Хүш та юу болчоо сая? Яач ва? Тэгэхэд Есүс хэлдэг. Маш их хөрөнгөтэй учраас хаанчлалд орно. Энэ хүн хаанчлалд орно гэж хар суухыг хар суусанд орвол зүгээр тэмээг харин барьж аваад зүүний сүүгчээр оруулах гэж сууж ирсэн хамаагүй амархан орно гэж байгаа хгүй. Тэгэхэд дагалдагч нарын дотроос үнэхээр юм босч ирсэн. Өө тэгвэл наа чи бүтэхгүй юм байна уу? Хин орохыг наа таанчилж бүтэхгүй юм байна. Бид нар бүх юм хаяал таныг дагсан шүү дээ. Гү тэгээ та юу яриад байгаа юм бэ? Ойлхоо очлаа. Есүс тэгэхэд тэдэнд юу гэж хэлдэг вэ гэхээр яг ингэж харуул юу ч бүтэхгүй. Чадахгүй угаасаа. Харин бурхантай бол боломжтой. Тэгэхэр байж тээ. Есүс Христ байж тээ. Та нар байж тээ. Хаанчлал тэнцэх гэж, хаанчлал дотор амьдрах гэж тэр байтугай Есүс Христтэй амьдрах гэж, тэр байтугай бурхантай өдр болгон хамт амьдрах гэж хамаг байдлаараа дүлээд энэ чадахгүй маа гэж байгаа юм байна. Боломжгүй. Та нар зүгээр өөрсдөө л ядраа. Бид нар тэгдэж штэ заримдаа.
өнөөдөр бисний библиэс цаавал нэг юм ойлгоно. Бүр цаавал гих тусам юу ч ойлгохгүй. Энэ юг илэрхийлдэг вэ гэхээр сувдаа минийхөө наадах чи хүчээр хийдэг байхгүй юу? Өөрийгөө хүчилж хийдгүү ма. Заримдаа бид нэггүй. Бис өнөө өглөө би цаавал залбирна гэж босвол өө эзэн минь ээ гэж унтаасэр гуй аваа би цаавал залбирах ёстой. Ерөөс болж өгдөггүй. Гүй гүй минийхөө энэ чиний хүчээр хийж болдгоо ма. Чи өөрийгөө ингэж хүчлээд болчдаг юм биш. Энэ чинь сүнс чамаг авч явдаг байхгүй юу? Сүнс биднийг аваад заяо. Зүгээр л эцгийн сентиний өмнө аваачихад гүй зүгээр л жаргаж идэг штеп бид нар зүгээр залбирах, мэлбирах энэ төр чи зүгээр юу вэ? Ерөөсө зүгээр яг ингэж явагдах хэвээр юм а хүмүүнэ. Түс хүчээр биш, өөрөө хүчилж биш. Тэгм учраас Есүс Христ үнэхээр эрх мэдлтэйгээр тэнд дундуур ажиллаж ирсэн. Тэгээ хэлж байгаа шүү. Заавал түүний эрх мэдэл ажилласан байхын тулд бурхан өөрөө очиж хүрэхгүй. Үг байхад л түүний эрх мэдэл шууд газар дээрээ биелж байгаа байхгүй. Бид нар энүүгээр л амьдрах гэдэг юм шүү. Уул нь болвол. Бид нар ийм л амьдралд бэлтгэдэж байгаа байхгүй. Зөв хэд маань бэлтгэдэж байна. Хэд маань зүгээр л амьдарч байна. Тэр бол одоо тий. Бурхан бит хоёрын хоорондын асуудал байх. Есүс Христ одоо яг энэ та нар над дээр хүрээд ирээ би бол дүлгүүр даруй юм а гэж хэлж байхдаа энэ эрх мэдэл бидэнд яаж би болдгийг хэлж өгöd байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол бид нар тэр бурхантай хамт амьдрдаг амьдралаасаа бид нар эрх мэдэлт нь үгүй тэр эрх мэдэл нь бидэн лөө суулгагдаж байдаг. Гэхүүтэй суулгагдаж байдаг. Одоо компьютер одоо бид нар энэ утас мутсан дээр нэг юм суулгаад байдэн штэ. Одоо тийм ээ суулгадаг одоо байршуулдаг гэж үгүй хэрглэж болж байна. Суулгадаг гэж үгүй хэрглэж болж байна. Дамжуулдаг гэдэг үгийг хэрглэж болж байна. Тэгээ бид нарыг баг багаар дадлагжуулдаг гэж хэлмээр байна. Түүнээс эрх мэдэл гэдэг бол бид нар өөрсдөө мэднэ. Бид нар учир мэдгүй өгдөж чүдэн затгуулж болохгүй гэдгээ бид нар мэднэ. Есүс Христ дагалдагч нартаа биш үү? Дагалдагч нарыг сонгож байгаа түүхүүдийг харахад үнэхээр сонирхолтой. Ямар ч дагалдагч түүн дээр өвчтэй байхдаа ирээгүй. Мөн үү? Намайг идгээгүй чи гэж. Ямар ч дагалдагч сохор байхдаа түүн дээр ирээгүй. Доглон хазгар байгаагүй. Харин Есүс өөрөө тэднийг олдог. Олоод очиод өөрөө дууддаг. Тэгэхээр хоёр өөр төрлийн хүрэлтүүд явагдаад байгаа байхгүй юу? Нэг нь болохоор тэр дагалдагч нарыг 12 хүнийг өөрөө дуудсан байгаа. Хитхнийх нь түүхийг л бид нар мэднэ. Ихийнхийг нь бид нар мэдхгүй. Бид нар дөрвөн ахトゥусыг яаж дуудсныг мэднэ. Зебедийн хоёр хүү байгаа. А нөгөөх нь Петр, Андрэ хоёр байгаа. Бас ахトゥ хоёр. Дөрүүлээ загсны бизнест одоо хүчин зүтгэж ирсэн ийм хүмүүс. Дуудж байгаа нь үнэхээр сонирхолтой. Үнээрээ сонирхолтой шүү. Есүс бид нар сайн мэдээний дөрو намыг унших юм бол алсын зайнаас би бинэ харж байсан, хальт үг сольж байсан ийм л хүмүүс аа. Зарим нь Иохан Баптистийн дагалдагч нар байсан. Тэгээ Есүс Петр я Андрэ хоёр дээр очиод тэр хоёр одоо нөгөө загсныхаа торыг нэх одоо юу нөхөд урагдсан тороо янзлаа сууж идэг штэ. Тэгээ Есүс тэдэнд юу хэлдэг гэхээр намайг даг гэдэг. Тэр нь штэ эдгэсэн хүмүүсийнхээ нэгэнд ч тэгж хэлээгүү. Нэгэнд ч олон хүнийг тэр эдгэсэн. Үе түмээр нь эдгэсэн. Нэгэнд ч одоо чи зүгээр болчлоо намайг даг гээгүү. Харин тэгсэн мөртлөө 12-ыгаа болохоро тэр вэ штэ. Өөрөө олж очиод тэднэр лөө харжгаад намайг даг гэсэн. Энэ та нарыг гайхшруулдгүй юу? Хамгийн гол нь заа юу? Тэднэр хийж исэн юм орхиод зүгээр шууд дагаа явдаг. Яагаад вэ? Үгүй яагаад вэ? Одоо хэдүүлээ. Зүгээр ярилцъя л да энэ талаар. Би одоо ямар бүхнийг мэдчихв ш. Яаж мэдэх вэ? Гэхдээ би өөрийгөө бас бодлоо.
нэрээ. Яг вэ бид нарт бүгдэд маань одоо өөрсдийн маань мэддэг учир шалтгаан бий байх. Аа за тэр үед ч би хэцүү байсан да. За тэр үед гэхдээ ер нь л ихэнх маань одоо мэдгүй. За ихэх гэж удаар яах юм бэ? Өөрөө л ярья. Нэг юр бусын тийм нэг татталцал байсан байгаа байхгүй юу? Тэр дагалдагч нар байна шүү дээ. Дагахгүй байж чадаагүй л гэсэн үг. Энэ намайг сты үнэхээр сонирн болгосон. Дагахгүй байж чадахгүй байгаа байхгүй юу? Тэр нэг. Тэд нар ч нэ хуулийн багш нарын дунд амьдарч байгаа. Садукачууд, фарисеучууд, тахилч нар, тэргүүн тахилч нар, левичууд тэднэрт бүх юм байсан. Гэтэ тэр л нэг хүнийг дуудахт нь тэд нар үгүй гэж хэлж чадаагүй. Тэд нар бүр дагсан тэр нэг тийм юр босын нэг тийм татах юм байс. Тэр бурхны тэр дуудлага нь өөрөө амар хүчтэй байсан байна. Тавихгүй биш. Одоо нэг одоо тэд нар бүр ингээд тооцоо мооцоо хийх ямар ч тийм бид нар тэрийг ерөөс олж уншихгүй байгаад байгаа юм чинь жоохон тооцсон бодов аваасаа асуугаа дэри хүн бол тэгжээсэн түнд нэг удаа би таныг дагнаа гэхдээ эхлээд би бас аав маваагаа оршуулчмаар тэгжээсэн харин яг энэ 12-ийн хувьд л тэгэхээр энэ 12 юр бусын одоо зүгээр л татагдсан байхгүй юу зүгээр л одоо бидний баттай баримтаа сархмал тэд нар зүгээр л шууд татагдсан хараа хүн яг тэгдэг шүү дээ тийм ээ одоо жишээлбэл одоо байгальд дуртай хүн байл та мэдгүй яагаад ч юм байгаль ингээд татаад идэг одоо яачаад байгаа юм бөмбөд өвөлж байсан татчих идэг хаврын засан шуурга болж ирсэн шороо шуурж ирсэн ч байгальч бас сайхан шүү дээ байгаль руу гарчих юмсан загас өрдөг хүн загас өрөөс ууч бас гоё шүү дээ өөр хүмүүс юу ч ойлгохгүй нэг тийм юр бусын таталцал тэр хүн болоод тэр татаад байгаа юмных нь хооронд байгаад идэг. Есүс яг л тэгсэн. Матай татвар ураагч Матай. Зүгээр л Матайг яаж дуудсан бэ гэвэл Матай номон дээр Матай өөрөө бичсэн гэж байгаа шүү дээ. Матай номон дээр Матай зүгээр ажиллаа хийгээд татвар ураадаг бүүтгэн дотроо сууж ирсэн. Манааны шугуур шиг юм байдаг байх нь шүү дээ. Та нар хэрэ нөгөө Chosen гэж кино үзсэн бол энэ дээр Матайг маш сайхан дүрсэлсэн байгаа. Зүгээр ингээд тий бас нэг өөр ингэсэн амьдралын юм аягтай маш хөвгчлөлтэй тийм нэг залуу гардаг шүү дээ яг тийм байсан юм уу мэдэхгүй гэдэг яагаад тийм байхгүй байж яагаад тийм байж болохгүй гэж тийм ээ тэгэхээр Есүс явж идэг тэгээд намайг даг гэхэд тэр хараа тэр зүгээр шовгороо хаяагүй шүү дээ чи бүр ажиллаа заяо тайлан тооцоо тэгж ярих юм бол Ромын засгийн газартаа байгуулсан ажлын гэрээгээ цоцолж хаяад дагаа авчиж байгаа тийм хүчтэй татах хүч Есүс Христэд байсан байгаа хгүй. Энд эргэлзэх ямар ч хэрэггүй. Яа тэгэл тэр хүнийг татахгүй бол өөр хэнийг татах юм? Хүн те бурхан өө хүний бие дотор орсон ч гэсэн хэдийгээр бурхан тийм одоо онцгой те хоёр талгатай молготой биш зүгээр л жирийн хүний бие дотор байсан ч гэсэн хүн өөрийн ирэхгүй дүнлүү татагддаг байсан байгаа хгүй. Бүр нэг тийм юр бусын одоо нэг бүр өөрийн ирэхгүй дагаал явчмаар. Тийм учраас 12 нь түүнийг шууд дагсан хүмүүс түүнийг дагаал явж исэн. Гэтэл тэр дагаа явж исэн хүмүүсээс бүгд түүнийг загламад байхад нь харааж сүгсэн. Тэгэхээр энэ дагалдагч нар Есүс Христ гэхэр энэ дэлхий дээр эрэхтэй. Маш онцгой гурван төрлийн одоо миний ойлгосноор бол гурван төрлийн зоригтой байсан байна. Нэгдүгээр мэдээж загламаа байсан. Загалмай дээр л ажиллагаа явагдчихж бурхан өөрийнхөө хайртай хүнийг өөрөө өөртөө авах боломжтой байсан. Буцааж Адамынхаа байр суурин дээр аваачих боломжтой байсан учраас загалмайн ажил бол номер 1 амин чухал. Ерөөсөө л энэний төлөө Есүс амьдарч, энэний төлөө сургагдж, энэнд бэлтгэгдэж, энийг л ширтэж амьдарсан. Түүний хоёр дахь зорилго тэр явна гэдгээ мэдчихсэн. Тэр явна. Тийм учраас өөрийгөө ардаа хувилж үлдэх хэрэгтэй байсан. Нэг биш, хоёр биш, гурав биш, 12 за урагчийг орхи. 11 гэхдээ 12 дах нь нөхөж сонгогдоод 12 чинь 120 болдог. 120 чинь 30000, 30000 чинь 50000. Ингээд одоо та битээр орсон өнөөдөр ингээд сууж байгаа. Тэгэхээр Есүсийн хувьд бол дагалдагч бэлтнэ гэдэг бол маш
чухал ажил байсан. 3 жил хагасын дотор тэр энийг маш амжилттай хийсэн. Манайхаа бид нар дагалдагч бэлтгэх гэдэг сургалтыг мэднэ. За та нарын зарим мэдхгүй байхаа, мэдхгүй байгаа нь өрөөлтэй шүү. Мэдх гэж бит яваарай. А мэдх гэж зүтэрсэн хүмүүс одоо хаваачт. Одоо бид нар жинхэн дагалдагч бэлтгийг дагалдагч нарын маасчраас нь өөрөөс нь сурах болно. Төвний 3 дахь ажлал диавлын ажлыг устгах байсан. Тэр амьд байхдаа энийг үнэндээ хийжсэн. Би та нарт нэг сонирхолтой хэсгийг харуулъя. 9-р бүлэг Матай. Авш. Тэгээ 9-ийн хамгийн сүүлд. 9:35-аас Есүс синагогуудад сургаал айлдаж, хаанчлын сайн мэдээг тунхаглан, бүх төрлийн өвчин эмгэгийг эдгэн бүх хот тасгнаар явж байлаа. Хүмүүсийг хараад тэр өрөвдөжээ. Учир нь тэд хончингүй хонин сүрэг мэт тарж, туйлдж ядарсан байлаа. Тэгээд тэр шав нартаа ургац үнэндээ ариун боловч ажилчтан зүүн байна. Тиймээс ургацын эзнээс ургацандаа ажилчдыг явуулахыг залбирн гуйцгаа гэж душаав гэж байгаа. Англи Библи дээр. Есүс энэ хүртэл бүгдийг ганцаараа хийсэн. Одоо та бүхэн ийх ажил шүү дээ. Энэ ч одоо үргэлжлүүлээд. Хаанчлын сайн мэдээг тунхаглана бид нар. Өвчтөө гэдгээр. Эзэмдүүлснийг нь чөлөөлнө. Одоо яг түрүүний ариунаа гэж хэлдгээр. Бид нар хаасайгүй явна. Шриланк хүртэл явна. Мөн тэр байдгаа алсын алс эргийн орнууд руу явна гэж байгаа бид нар. Тэгээд Есүс дагалдагч нартай тушаал буулгаж байгаа. За, та нар харж гэнүү. Ургац ямар ариун байна. Даанч ажилчтан цөөн байна. Тиймээс та нар яг одоо ургацын эзнээс ажилчд илгээ гэж гуй гэж тушааж байгаа. Залбир гэж. Тэгэнгүүт 10-р бүлэг ингэж эхэлж байгаа. Есүс 12 шавь дуудаад тэдэнд бузар сүнснүүдийг захирах эрх мэдлийг өгсөн нь сүнснүүдийг зайлуулах бүх төрлийн өвчин эмгэгийг эдгэхийн тулд ажээ. Ингээд 12-ийн нэр явж байгаа. Хэрв бид нар мессеж библийг харах юм бол, англи орчуулгыг харах юм бол 10-р бүлэг юу гэж эхэлж байгаа вэ гэхээр тэд нар залбирч амжаагүй байхад хариулт нэрлэх гэж байгаа. Тгийж байгаа хэлсэн баа шүү дээ. Ваа энэ Монгол библийд дэр байхгүй байгаа юм би мэдэхгүй. Тэд нар залбирч амжаагүй байхад хариулт нь тийм хурдан ирсэн бөгөөд Есүс 12-ыга тослоод явуулсан. 12 нь Есүсийн гар болоод ургацын талбай руу явсан. Одоо нэг хүн биш 12 хүн. Энийг хурдасгуур гэж хэлж байгаа байхгүй юу? Эрх мэдлийн хурдасгуур. Есүс тэдэнд өгсөн. Тэд нар эрх мэдлийг нь аваад явсан. Амжилттай байсан уу? Амар амжилттай. Дараад нь хэдийг явуулдаг вэ? 70-ыг явуулдаг. Тэгэхээр Есүс эсвэл яах вэ? Тэгж байгаа та нар явна за. Жохон байж заа юу? Хизээ ирээд үйд гээгүү. Залбар гэсэн. Тэд нар суугаад залбирсан. Ягд тушаасан штэ. Оо! Эзэн минь ээ. Ургацын ажилчдыг өгөөч гэнгүүт өөртөө байгаа хгүй. Есүс тэдэнд эрх мэдлийг өгөөд явуулсан. Одоо энд нэг сонирхолтой зүйл гарч ирнэ. Есүс Христийг амьд байхад энэ 12-ийн үйлчлэл үнэхээр амжилттай байсан. Нэг ч удаа эднэр за нэг одоо Есүс Христ нөгөө уулан дээр гараа өөрчлөгдчихөд бууж ирэхдээ чөтгөрт эзэмдүүлсэн хүүг дагалдагч нарын чөлөөлж чаддгүй. Есүс чөлөөлдөг, тэднэрт хилдэг. Та нар итгэлгүй байна. Итгэлтэй байгаач, кичийн үршиг итгэлтэй байвал уулагч та нар нүүлгэж чадсан шүү дээ л гэж хилдэг. Үүнээс бусдад нь дагалдагч нар ер нь бараг л алдаа хийгээг үтээ. Тэднэрт өөрсдөд нь өгсөн эрх мэдлийг ажилуулж исэн. Гэхдээ асуулт одоо гарч ирж байгаа хөөхгүй. Гэхдээ тэд нар яагаад тэгвэл Есүс Христийг баригдахад тэр бүхнийг бүгдийг мартав. Яагаад Петр жоохон зар цохноос тэгтлээ их айва. Петр бүр хараадаг. Бүр тангаргалдаг. Би танихгүй энэ хүнийг. Мэдхгүй юм байна. Хараачгүй юм байна, санахчгүй юм байна. Трин чарт ч гэдэг юм мэдгүй. Хараасан байгаа. Дагалдагч нар түүнийг баригдсан шүн бүгд талын нэг тарж зүгтваа гэдэг. Та хэтэр ч одоо түүний дагалдагч шүү дээ. Та хэтэр ч одоо тэгэл бид нар байж тээ залбирахад хүмүүс эдгэрдэг. Нэг та хэтэрээс болоод байгаа юм биш. Би бүр энийг гайхдаг байхгүй юу? Тэгэл өөрийг
би итгэрлийн бэлэг авьяастай байна гэл алга болоод өгд. Хүшээ тэр танаар дамжуулаад хүн эдгэж энэ тхүү. Гэхдээ хүндлийн өргөөд над шиг савыг ашиглаж байгаад нь зүгээр л талархал амьдрмаар л байгаад байгаа байхгүй юу? Тэр өөр энийг ч ашиглана шүү дээ бас. Гэл амар их юм бодол яг ингэдэг учраас бурхан эрх мэдлэр нь бид нар үнэхээр амар юм хийдэг гэдэг мэдээд байгаа байхгүй юу? Тийм л учраас бид нар түүнтэй амьдрахыг сурах ёстой. Яг энэ дагалдагч нар шиг өдр шөнөгүй хоол идсэн ч унтсан ч ярилцсан ч загнуулсан ч магтуулсан ч гайхамшиг үлдэж байсан ч өлсөж байсан ч тэд нар хоол олдохгүй байсан ч үргэлж хамт байсан. Эднэр эрх мэдл гэж юу байдгийг харсан бөгөөд өөрсдөө ч тэр эрх мэдлээр нь ажиллаж исэн. Харин тэд нар өөрсдийнх нь өмнө зогсож исэн тэр их хямралыг мэдээгүйсэн. Есүс тэдэнд хилээд л байсан. Тэгээ мэдэх боломжгүй л дээ. Хямралыг бид нар туулж ижил мэдэн шүү дээ. Түүнээс хямралыг хилээд хилээд бид нар мэдэхгүй байхгүй. Хүүхэд төрүүлээгөө хүнд хүүхэд төрүүлэх айгүй аймаар гэж мянга яриад тэр төрүүлэхийн одоо тэр өвдөлт төрүүлэхийн тэр одоо мэдэхгүй шүү дээ хүн тийм биз дээ. Тэгэхээр эднэр түүний эрх мэдэлд үнэхээр суралцж исэн бөгөөд тэр эрх мэдлийг нь ашиглаж хэрэглэж амьдарч үзсэн байгаа байхгүй. Дараад нь Есүс Христ эцэг рүүгээ өргөгдсөний дараа ариун сүнс тэднэр дээр ирэхэд гээгөө тэднэр Есүс Христийг дахин амьсны дараа тэс өөр хүмүүс болсон байгааг бид нар олж харж байна. Маш өөр хүмүүс. Би энэ хараа яагаад би энийг яриад байна гэхээр энэ та бүхэн амьдрал мөн баггүй юм манайхаа. Цаг үеийн өөрлөлтөө тэгтэл амьдрал бол үргэлж л амьдрал. Ямар хэддгээр зуунд байсан ч гэл хүмүүс ажил хийж, мөнгө олж, гэр бүлээ тэжээж, гэрлэж, одоо үр хүүхэд гаргаж, тэг бурхантай хамт алхаж, бурхныг харааж мэдгүй. Тэгэл амьдрасаар ирсэн яг л тэр амьдрал. Яг тэгтээ тэр нэг Есүс Христийн хүмүүсээ дагуулад байгаа тэр нэг онцгой одоо тэр нэг найруулга байна шүү дээ. Одоо тэр нэг жор байна шүү дээ. Тэрийг нь бид нар харах гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар эрх мэдлийг авах нь бол тийм чухал биш манайхаа. Тэртээ тэргөө бид нар түүнтэй уулзах болгондоо, бид нар түүн рүү хандаад ярих болгондоо, эсвэл тэр бидэн лөө хариулаад ярих болгонд, эсвэл тэр намайг дуудаад урдаа суулгаад ярих болгондоо, эсвэл тэр намайг дуудаад миний өөдөөс хараад суух болгондоо. Тэр надад тодорхой хэмжүүрээр юулж л байдаг. Ойлгож байна уу? Юулж л байдаг. Есүс Христ биш үү? Одоо хэдүүлээ тэрийг харъя. Эдгээр бүлэг дээр. За жоохон хойно байгаа юм байна. Бурхны хаанчлалын тухай ярьж байгаа. Есүс. За. Ингэж байна. Матай 13. Матай 13 дугаар бүлэг дээр Есүс тариачин үр суулгахаар гарчээ гэж байгаа. Үр суулгаж байгаа. За тэрний дараа. За ингэ. За унши. Яарахгүй яваа хэдүүлэн шиг. Тэр өдөр Есүс гэрээсээ гарч нуурын ирэг дээр сууж байла. Түүн дээр асар олон хүн хуран цугларсан тул тэр завин дээр гарч суужээ. Хурсан олон цөмөөрөө ирэг дээр зогсож байла. Яах гэж Есүсийг сонсох гэж. Есүс тэдэнд олон зүйлийг сургаалт зүйрлэлээр хэлж өглөө. Харагтун Англи Библиэд Есүс тэдэнд олон зүйлийг түүх маягаар ярьж өгдөг байсан гэж байгаа. Харагтун тариачин үр суулгахаар гаржээ. Түүнийг үрээ цацхад зарим үр нь зам хаваар унсанд шууд ирээд идчихлээ. Зарим нь чулуурах газар унаж хөрсөн гүм биш тул тэр дороо соёолсон боловч нар гарахад өндөсгүй учир тэд хорчин хатжээ. Зарим нь хогийн ургамал дунд унлаа. Хогийн ургамал ургаж тэднийг барьчиж. Зарим нь сайн хөрсөн дунд жургаад ургацаа өгсөн. Зарим нь 100, зарим нь 60, зарим нь 30 дахин их ургац өгсөн. Нөгөө тарсан үрээсээ 30, 60, 100 дахин их ургац өгсөн гэсэн. Сонсох чихтэн сонсогтон. Шавнарын түн рүү ирж та яагаад тэдэнд сургаалт зүйрлэлээр ярддаг юм бэ гэхэд тэр
Тэнгэрийн хаанчлын нууцыг мэдхэн та нарт өгөгдсөн юм а. Харин тэдэнд өгөгдөөгүй. Учир нь хинд байна. Түүнд ихээр өгдөж элбэг дэлбэг байх болно. Харин хинд байхгүй байна. Түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана. Энэ хараа. Есүс Христ Тэнгэрийн хаанчлын нууцуудыг дандаа үрийн тухай түүхээр тайлбарлаж ярьдаг. Үрийн тухай. Тариачин үр цацжээ, нэгэн хүн үр цацжээ, түнтэй зэрэгцээ дайсан ирээд өөрийнхөө үрийг цацжээ. Бидний хаанч Тэнгэрийн хаанчлыг бид нар гिच модны үртэй зүүрлж болох юм а. Хамгийн жижигхэн үр боловч мод нь хамгийн том мод болж ургадаг юм а. Дандаа нэг юм үртэй холбоотой юм яриад байгаа. Есүс Христ хэлж байна. Өөрийнхөө дагалдагч нарт та нарт бол энэ нууцыг мэдэх нь өгөгдсөн бэлэг. Англи биелээс би ярьж байна шүү дээ, тийм ээ. Та нар намайг битээ энэ өөрийнхөө үгийг зохиож ингэж битээ хэлээрэй. Та нарт бол энэ бэлэг өгөгдсөн юм аа. Яг ямар бэлэг вэ гэхээр хэлж байгаа юмсыг ойлгодог. Бүр гүндэн тултал ойлгодог. Ялгаж таних чадвар бүхий онцгой бэлэг та нарт өгөгдсөн учраас та нар намайг ярихад юу яриад байна вэ гэдгийг ойлгочдөг. Энд суугаад миний юу яриад байгааг ойлгоод байгаа хүмүүс та Христийн дагалдагч байна гэсэн үг авах болчиход байгаа байхгүй юу? Харин хүн болгон тийм биш ээ гэж Есүс хэлсэн. Намайг дагддаггүй хүмүүс. Энийг дан итгэвч биш хүмүүс гэж битгий бод. Сүм доторч юм хүмүүс суужэл байгаа штэ. Есүсийг дагддаггүй зүгээр өөр юмнуудыг дагддаг, өөрийгөө ч юм уу эсвэл юугаа дагддаг гэдэг мэдэхгүй нэг юм дагаа явдаг. Харин би намайг дагддаггүй, миний амийг хайдаггүй хүмүүст би албаар ингэж сургаалт зүрэлдээр ярьдаг юм а. Түүхээр дамжуулаад ярьдаг юм а. Яагаад гэвэл би энэ мессеж библиэс ярьж байгаа шүү. Яагаад гэвэл би тэднийг жоох яварж өгдөг юм а. Яах гэж одоо энд хэлж байгаа юм. Тэд нар хардаг боловч хардаггүй. Сонсдог боловч сонсдоггүй. Ойлгодоггүй. Тийм учраас би сургаалт зүрлэлээр ярьдаг. Исая хэлдэг. Та нар сонсоолох юм сонсоолох юм огт ухаарахгүй. Хараалах юм хараалах юм юу ч ойлгохгүй. Та нарын энэ ард түмний зүрх нь хатуурч чихээрээ дөнгөж сонсон нүдэ анжээ. Эс бөгөөс тед нүдэрээ харж чихээрээ сонсож зүрхээрээ ухаарч эргэж уцах байсан бөгөөд би тэднийг эдгэх байсан юм а гэсэн байдаг. Хараа, Есүс тэдэнд ингэж хэлж байгаа байхгүй юу? Исая уг нь хэлсэн юм а. Бурхан ямар ч сургаалт зөөрлөл ашиглахгүйгээр Исаягаар дамжуулаад ярьсан шүү дээ. Та хэрвээ Исаяг уншдаг бол тэгж яхад ч хүмүүс сонсоод байгаа мөртлөө сонсохгүй байсан. Бүр хурууга чихэндээ хийсэн гэж байгаа англ библиэд. Хурууга чихэндээ хийгээд сонсохгүй гэдэг байсан тэд нар. Харин би сургаалт зөөрлөөр ярьж байгаа нь би сургаалт зөөрлөөр ярьж байгаа нь сонсохгүй гэдэг хүмүүсийг сонсооч ээ гэж яврахын тулд. Нэрээ сонсоё байц гэж зүрхэнд нь одоо төгшөөр төрж одоо тийм нэг сэрүүлэг сэрх дуурахаар хүн ингээд зочоос ирдэг штэ. Тийм одоо тийм байдлаас нь хүнийг ингээд зочроохын тулд. Тэгэд нэрээ би чинь сонсоё байц гэж зүрхийг нь бүр юм бэлэн байдал руу тэмүүлүүлэхин тулд. Тэгээ бүр хүлээж авамтгай болохын тулд би албаар сургаалц зүрлэлээр ярьдаг юма гэж Иесус хэлж байгаа байхгүй. Шав нартаа тэгж тайлбарлаж өгч байгаа. Их учиртай байх нь штэ. Тэгэхээр Иесус дагалдагч нартаа баян яг энэ хаанчлыг үртэй зүрлж ярьдаг байсан. Есүс дагалдагч нартай сургахтаа үнэхээр сонирхолтой хүн хүлээж авахын аргагүй тийм нууцуудыг түнд ярьдаг байсан. Яагаад гэвэл Есүс үр тарьж байгаагаа мэддэг байсан байгаа юм. Түүний амьдрал нь өөр ялангуяа 3 жил хагасын үйлчлэл нь тэр чигтээ хараа. Диавлын үйлсийг нураах нь түүний өдрийн гол ажил байгаагүй. Өнөөдөр би ястаа зүгээр л алаад үгэн. Тийм зориг байгаад тэр зүгээр л өрөвдсөн хүмүүсийг тэр хүмүүсийг тийм чигээр нь байлахыг хүсээгүй. Хэдийгээр загалмай дээр гол ажил хийгдэх чилсэн. Хүн тэгж бодож болно. Одоо зөв хүнийхээ ухаанаар бодъё. Тэгтээ тэрүүл загалмай дээр наад чигээр чи би зүгээр алан заа юу. Тэгэхэр чи зүгээр загалмай хүртэлний тэдэн өдрийн заа юу чи жоохон тисээ тарчилчих заа юу. Тэгээ чи жоохон сохор хөвөрөө байж зүгээр чи жоохон хазгараа байж зүгээрээ би загалмай дээр хамаг юм хийгдэг байхгүй юу. Та нар монгол хүний нэг ийм заныг санаж байна уу тий? Аса би цалингаа буухаар л алан даа. Өрөө төлчгөрөөл би эсвэл тэгэндээ. Аса би тэгхээрэл ингэндээ сургуулаад өгсөөл би чинь эсвэл ингэндээ. Есүс тгийг байхгүй юу?
өрөвдсөн. Тийм учраас би загалмаа дээр энэ асуудлыг шийдэх ч гэсэн би диавлын ажлыг нураахаар ирсэн гэдгийг би харуулж байна. Эдгэр хараор яв, алх, чөлөөлөгт зүв зүгээр бол, бүрэн бол, цэвэрш. Харин тэр хүмүүс эргүүлээд бүгдээрээ өөрийг нь нулимна гэдгийг тэр мэджил байсан. Мэджилсэн. Бид нар энд бурхны хүүг ойлгохыг хичээж шүү дээ манайхаа. Түүнийг ойлгохыг хичээж. Яг л энэ чинь бидний амьдрал гэхгүй юу? Хизээ тэр шүүмжлэхгүй нэг өдрийг өнгөрөөвөө. Хизээ тэр байнгын хатуу контролдор байсан. Юу идчээ, энтэй сууж, хаана хэнийд хоол идчээ, тэр хідэн гимтэнтэй өнөөдөр хоол, тэр хоол идэхдээ гараа угаасна уу, хөлөө угаасна уу, тэр ерөөсөө амралтын өдөр идгээж гэнэ үү, амралтын өдөр тариа шавтарж идвүү яа. Татвараа төлж гэнэ үү энэ. Эний зааж байгаа сургаал нь үнэн юм уу? Яг ямар хэний эрх мэдлээр заагаад байгаа юм? Хин чамааг ер нь пастор болгосон юм. Одоо манай монголч гэсэн юм байгаа шүү дээ. Бачаарал дээр ирж инхэн бурхнаар тослогдсон пастор гэдгийг шалгуулаад тогтоолгодог бүр байгуулга байгаа шүү дээ. Хаасааг өнөөдөр энэ байгаа байхгүй юу? Тэгэхэд Есүс энэ бүхний дундуур яаж тийм ялгуулсан амьдрав? Энэ чи бидний амьдрал Есүс хэлдэг шүү. Намайг илдвэр хэлж чадж байгаа юм. Та нарыг зүгээр байхгүй болгон заая. Гэхдээ зүгээр. Яг цагаа болоход хэлэх үг чинь өгөгдсөн байх учраас яана тэр үед би юу хэлнэ? Би ч залуу дуусах юм байна гэж бити бодог. Дахиад нөгөө эрх мэдл та нарт нэгэн цагт бүрэн ирчээрэй ажиллах болно. Зүгээр надтай одоо хамт бай. Надтай л хамт бай. Надаа салангад бол юу ч хийж чадахгүй та нар гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд Есүс бүхий л тэр одоо шүүмжлэл тэгэхээр бид нар одоо ёор тэгэл нэг тийм ялархаал одоо уйлгнаал тэ яанаас та намайг ингээл амар шүүмжлэл юус энэ чи бидний эцний өөрийнх нь амьдрал байсан байгаа даа одоо тэ шинэ гэрэн дээр байдсан шүү Христ руу та нар дуудагдах та авралын шавхаг алдрын шавхагдашгүй баялагийг нь хавчлагтай юутай хийтэн хүлээж авсан юм а гэж Та бидний төртөөдрөө хавчин, та бидний шүүмжлэн, бидний хэлж байгаа үг нэг бүрийг мөрөөр мэн мөшгөөд мөчийг нь санжтал тэд нар шалгана. Бүр ингэж одоо бүр тэ ямар үгний алдаа хийх нь вэ? Одоо тэ бүр одоо алхаж гişгэж байгаа, юу өмсөөд явж байгаа, гэр орондоо яаж байж байгаа. Бид нар бүгд нарийн шүлтүрээр орж байгаа угаасаа. Гэтэ энэ бидний амьдрал ахгүй энэ Христийг дагж байгаа хүн нэг бүрийн загалмай. Үүрээ явдаг загалмай. Харин Христ өөрөө загалмай дээр бүгдийг шийдэж өгсөн учраас одоо бид нар дааж чадах хүцаал авч явж байгаа. Бид нар гэм нүглийн загалмайг бол үүрч чадахгүй шүү дээ. Энэ бол ойлгомжтой. Есүс Христ өөрөө тэрийг үүрсэн бөгөөд харин та нар намайг дагмаар байна уу? Үүрэх загалмай байгаа шүү. Адилхан амьдралыг бид нар туулж шүү. Есүс л үнэхээр шудраг. Хараа бүр зүгээр л ямар ч маяггүй гэхүүд ээ одоо. Ямар нэгэн тийм маяг одоо тийм хаацаасан тэгэл яна ингээ хэлчихэл эдгээр цутаачдаг болов уу молоо гэсэн ямар ч нэг тийм юу байхгүй. Зүг хараа Есүс те хавчлаг одоо тэр шүүлт шүүмжлэх хаажгаар Есүс цуцалтгүй үр тарьж байгаа байхгүй юу? Цуцалтгүй. Бүр ядрахгүй тарьж байгаа шүү дээ. Тариал тайлбарлал тариал тайлбарлал хэрв тэгж үр тариаггүй бол тэд нар Христийг дээш өргөцсөний дараа байхгүй болох ус тэд нар Христийг нас барахад алга болсон тэгээд тэр чигтээ алга болох байсан хэрв юу ч тариаггүй байсан бол харин юм тарьсан бол заавал ургана гэж байгаа шүү дээ хаанчлал бол заавал ургана дээрэс нь Есүс Христ үр таринга тэд нарт амьдралаа одоо Есүс Христ нь хүний бие дотор амьдарч исэн бурхан гэж байгаа шүү дээ Тэр хүний бие дотор амьдарч байгаа учраас өөртөө амьдарч байгаа тэр дагалдагч нарын хувьд түүний амьдрал нь өөрөө хамгаалалтын бүс нутаг болж гэж ирсэн гэж би хэлмээр байна. Одоо бид нар өнөөдөр ярьдаг те одоо жишээлбэл багийн битээр гэхэд одоо сүнсний эцэг мэн байдаггүй бол айгүй хэцүү бол. Тэр чинь байгаа нь өөрөө амьд байгаа нь өөрөө амьдрал нь өөрөө бидний амьдралд тодорхой уур амьсгалыг бий болгоод байгаа хгүй бид нар энийг мэдхгүй л дээ гэтээ мэдээд авчих хэдүүлээ
тодорхой өөр амьсгалыг бий болгоод байгаа байхгүй юу? Бидний амьдрал. Тийм учраас дагалдагч нар Есүс Христийг яваад сайн мэдээ тунхаглаад дээрээ би та нарт эрх мэдлээ өглөө гэж тэд нар яваад амжилт олсон нь зөвхөн түүний эрх мэдэл байгаа зогсоогүй амьдрал нь өөрөө тэднийг дагаа явж исэн байхгүй. Тэр өөр амьсгал нь тэр ялдаг, ялгуусан, диавлын хүчийг устгадаг тэр өөр амьсгал тэр нэг одоо нэг одоо тэр нэг орчин байна шүү дээ. Тэр нь тэднийг дагаж явдаг байсан. Харин Есүс Христийг баривчлагдхад тэд нар бүгд паникт орсон. Тэд нар үнэхээр яахаа мэдхэв байсан. Тийм учраас бид нар хамтдаа байх нь үнэхээр сайн байхгүй юу? Сүнслэг удирдлага гэдэг юм чинь яг энчэл орж ирж байгаа юм байна. Есүс Христ зүгээр үр тариа зогсохгүй зүгээр амьдрал нь өөрөө тэдэнд хамгаалалтын орон цайг бий болгож өгч байгаа. Хамгаалалт, хангамж, бат итгэлтэй байдал, санаа амар, одоо үйлчлэх үйлчлэл. За ямар ч байсан эзэн минь хамт байгаа учир нь олдно доо гэсэн нэг тийм төвшин байдал те бүр нэг баттай байдал тэднийг зүгээр л зүгээр л урагшлахад хүрэв. Бид нар ярьж шít зүгээр л бид нар урагшлах юм байна гэж. Үгүй ээ. Одоо те Иесүс одоо залуухан эмэгтэй Шри-Ланкад ганцаараа очоод тэгээд хурж ирчээд бид нар зүгээр л урагшлах байх юм байна гэдэг чинь одоо Филипп пастрын дээрээс нь тэр нэг амьд бурхны өөрийнх нь тэр нэг хүндээ бүрдүүлээд өгсөн орчин гэж байгаа байхгүй юу? Бүрдүүлээд өг зүгээрээ. Яах ч гээ. Хүн өөрийн мэдлгүй тэр орчинг мэдрээд байгаа байхгүй юу? Оо яах ч гээ. Тэг би ерөөс айхэрэг зүгээр урагшлаа л байх хэвээр байна шүү дээ. Тийм л учраас бурхны амин зориг бол таныг өөртөөгөө хамт уяхын тулд одоо ийм урилгаас өөр одоо гайхмаар урилга гэж юу байхгүй хаа. Хүшээ би чамтай амьдрмаар энэ тхүү. Бүр би чиний дотор чи миний дотор армаар энэ тхүү. Бурхан өөрөө тэгж хүсэж байгаа байхгүй юу? Төвний хүсэл энэ шүү дээ. За тэгээд энэ дотор бид нар амьдарч яхад юу ихэ алхам алхмаар мэдж эхэлнэ гэсэн үг. Хийх аж Бурхан биднээс хамт амьдар гэж хүсэж хүүгээ илгээсэн болохоос ш зүгээр л ямар ч хамаагүй нэг ажилтан хайж хүүгээ илгээгээг байхгүй юу? Ажилтан хайж. Сүн байгуулах гэсэн нэг 4 тэрбум пастор эрэхтэй байна гэж тэр хүүгээ илгээгээгүй. Бурхан бол үнэхээр шударга. Дуудагдсан нь үнэхээр олон. Даанч сонгогдсон цөөх юм аа гэж. Дараагийн бүтэн сайдэр зүмөрөө үргэлжлүүлээ. Хайртаава таньда талархаж байна. Бид нар таны урилгыг хүндэтгэлтэйгээр хүлээж авч байна. Хүүгийн төлөө талархаж байна. Тэг та бидний зүгээр л нэг одоо гайгүй сайн амьдруулах гэж дуудаг. Та бидний надтай хамт амьдраач. Миний оршихууд амьдраач. Миний ариун оршихуу дотор сүнс чинь үргэлж баяр хөөртэй байж, оюун санаа чинь доктортой, амар тайвнаар бүр тэтгэмлэгдэж, чиний бие чинь амар амьдрахын тулд би чамд дуудсан юм а. Түүний төлөө би хүүгээ өгсөн юм а. Чамаг зөвхөн гим нүглийн асуудал төдийгүй. Энэ ертөнцийн дэг жаяг, энэ ертөнцийн нийгмийн уур амьсгал юу ч эзэлж эзэмдэхгүй тулд би чамаг өөрийнхөө орчинд, өөрийнхөө уур амьсгал дотор чөлөөтэй өсгөхөөр би дуудсан юм а. Чи миний өөр дээр өсөж, миний оршууд амьдрахаар дуудагдсан нэг юм. Чи би чиний дээр, чиний мөрөн дээр засгалдаг эрх мэдлээ тавихыг хүсдэг. Чи яг миний хүү шиг явж, үндэснүүдийг дагалдагч болгож, чи хотуудыг чөлөөлж, хүмүүсийн амьдралыг өөрчлөх миний өөрчлөлтийн хамгийн гол хүчин байх болно. Би чамайг үүний тулд дуудсан. Хүмүүс чамайг хараад энэ Христтэй хамт байсан юм байна гэж хэлэх болно. Хүмүүс чамайг хараад энэ бол хамгийн дээд нэгний охтууд, хамгийн дээд нэгний хүүгүүд мөн байна гэж тэд нар чамайг дуудах болно. Би чамайг ийм л алдартай амьдрал дотор хамт амьдрахын тулд Христ цорын ганц алдрын найдар болох Христтэй нэгдэхин тулд амийн чинь Христтэй хамт өөрийнхөө дотор нуухын тулд би хүүгээ чиний төлөө өгсөн юм а гэж эзэн хэлсэн юм а. Тэм учраас хайртаава бид нар үнэхээр тантай амьдрахын нууцыг үнэхээр мэдхийг хүсэж байна.
Гүй та бидэнд зааж байгаа. Та бидний бүр амьдруулчихж байгаа. Бид нар энийг мэдхгүй. Бид нар аргагүй бид нар энийг багтааж мэдж химжиж чадхааргүй хүмүүс. Гэхдээ л бид нар итгэлээрээ амьдардаг. Тийм ээ та биднийг өсгөж байгаа. Та биднийг төлөвшүүлж байгаа. Та биднийг авч явж байгаа. Бид нар өөрсдийнхөө дотор таригдж байгаа тэр үрүүдийг нандинж усалж бүр ургуулах гэж бүр үнэхээр таны өмнө амьдарч чадах юм бол тэр яагаад ургацаа хурааж авах болно аа. Танда талархаж байна. Үргэлжлүүлэн та ирэх 7 хоногийн туршид ярьсаар байх болтугай бидэн лөө. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Тэгээ цөмөрөө дараагийн бүтэн сайн өдөр үргэлжлүүлээ.